Орчныг анхлан одоо үүсгэн байгуулагч Богд Зоховын зохиосон мөрийн 3 эрхэм гэдэг номын одоо талаар тэрний одоо утгыг нэг товч төдий ярих гэж бодлоо. За тэгээд одоо ер нь бол одоо энэ номыг ярихын өмнө одоо Бурхны шашны талаар товч төдий ярих хэрэгтэй байх. Тэгээд анх энэ ном маань одоо Бурхан багшаас ингэж дамжин одоо ингэж өвдөс энэ номын одоо өвдөс дамжлага гэдэг одоо Бурхан багшаас ахуулаад дамжиж жирэмбөч одоо Богд Зохов хүртэл дамжиж ирсэн юм. Одоо ном байгаа. За тэгээд ер нь бол одоо Бурхны одоо ном гэдэг маань одоо ямар одоо зорилготой юм бэ гэхээр Бурхны ном гэдэг бол одоо Бурхан багш хамгийн анх одоо өөрийнхөө Бурхны одоо энэ одоо гэгэрлийн утгыг болоод тэгээд номын одоо хүрдийг эргүүлэхдээ за хамгийн анхан бол одоо 4 үнний талаар альцсан байдаг. За тэгээд тэрний дараачийн номон дээр болох одоо хуусын чанарын талаар альцсан. За тэгээд ингэж ерөөхдөө 84 мянган бат ном альцсан гэж одоо судар бичиг тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За тэгээд ер нь бол одоо Бурхан багш одоо энэ Бурхны одоо энэ сургаалаа айлтсны гол хэрэг нь юу гэхээр нэг өсөндөө амтэн бүгдийг одоо амгаланд хүрэхийн тухайд зовлонгоос гэтлэхийн тухайд альцсан. Бурхан багш өөрөө бол одоо хааны хүү болж төрөөд ер нь бол одоо орчлонд одоо хааны юм төрийг иргэшээгээд ийм баян тансаг байсан гэсэн өөрт нь одоо тийм сэтгэл ханамжгүй байсан байна л да. Ер нь бол амар амгалан гэж юу юм бэ? Зовлон гэж одоо юу юм бэ? Тэрний шалтгаан нь юу байгаа юм бэ гэдгийг таньж мэдэх гэж маш их одоо боддог гэсэн. Тэгээд хаан эцгийн одоо юугаар одоо бас нэг хаан эцэг нь одоо хаан болох гэж хүсдэг байсан учраас хордог байсан. Тэгээд сүүлдээ одоо гадагшаа гараад одоо орчлонгийн одоо амьдралтай танилцаад ямар их одоо зовлон одоо шаналлал дүүрэн амьдрал орчин тойронд байгааг хараад тэгээд ерөөсөө ийж гисэн юм болох юм байна. Миний ойр тойрны хүмүүс ч юм болох юм байна. Бүгд л одоо зовлонд хүсэж байгаа жаргал боловч за тэгээд хийж байгаа зүйл нь бол одоо харахгүй ингээд зовлонгоос өөр одоо очих газаргүй болгоод байна гэдгийг хараад тэгээд ер нь одоо зовлон гэж гэтлэх арга байт юм уу гэдгийг за мэдхийн тухайд гэрээс гарч тойвон болж даанжсэн тийм. За тэгээд ер нь бол Бурхан багш айлцсан ном гэдэг одоо гэгэрлийн зам мөр төтлөхийн тухайд Бурхан багш зам мөр ном сургаал айлцсан байна. За тэгээд Бурхан багшаас одоо дамжиж ирсэн ном сургаал маань одоо нэг өсөндөө хоёр их одоо дамжлагт хоёр их өвдөст ингээ хуурдаг тийм ээ. За нэг нь болохоор одоо үзлийн талд нэг нь болохоор одоо явдлын гэсэн хоёр тийм одоо дамжлагт одоо хорж ирдэг. За тэгээд тэр хоёр дамжлага нь одоо дамжиж явсаар одоо Бурхан багшийн тэр номлол сургаалыг одоо энэ ертөнцид ингэж улам одоо дийлгэрүүлж хөгжүүлж гэж явсан хүмүүс нь одоо Монголдээс хавуулаад одоо Нагаржны хотогтоос хавуулаад ингээд асангаа гэдэг тэр хүмүүсээс одоо дамжиж энэ итгэхт ингээд дамжиж явсаар байгаа. Тэгээд төвдөд одоо хамгийн анх шашин орж ирээ тэргээр бас дамжаад. За тэгээд төвдийн их мэрэгдүүдэд одоо ингэж Бурхны шашин өглөгдөн орж ирсэн. За тэгээд төвдийн одоо мэрэгдүүдэд Бурхны шашин өглөгдөн орж ирээд тэгээд тэр одоо хоёр их дамжлага маань тийм ээ Бурхны шашны хоёр их дамжлага маань одоо дамжиж явсаар байгаа одоо жирэмбөч дээр Богд Зохов дээр одоо тэр дамжлага ном өвдөс бүгд орж ирсэн байгаа. За тэгээд жирэмбөч өөрөө одоо Богд Зохов лам маань өөрөө Богд Зохов одоо өөрөө энэ номыг одоо Бурхан багшийн одоо судар тарны бүх номлолд одоо урагтан толтол ингэж суралцаж одоо суралцах нь одоо зүгээр нэг сонсоод мэдээд авсан төдий биш. Тэрийг одоо 30
учир шалтгааны үүднээс буруу нягт нэрийн учир шалтгааны үүднээс нотлон тийм ээ баталж тэрийг одоо нотлон баталсан төдий биш өөрөө бүр анхааран авч хэрэгжүүлж өөрөө одоо тэр номоо бүр амьдралынхаа мөрдлөг болгож за ингэж бүр бүх насаараа ингэж явсан. За тийм хүн байгаа. За тэгээд за энэ одоо мөрийн 3 эрхэн гэдэг номыг маань одоо яг тэр шим утга нь бол одоо бурхан багшийн одоо номлол сургаалын хамгийн шим утга гэж агуулгдсан байна. За тэгээд бурхан багшийн одоо номлол бүгдийн шим утга нь яаж агуулгдсан бэ гэхээр за бурхан багшийн одоо айлтсан 84 мөнгө одоо ботном гэдэг бол гол зорилго нь бол амьтныг зовлонгоос эхлэх амгалан төрөх гэсэн тийм зорилготой. За тэр минь одоо ямар аргаар хүрч байгаа юм гэхээр үзэл явдлын үднэс тийм ээ. За үзэл гэдэг нь одоо голлож хоосон чанарын явдал гэдэг нь голлож одоо бод сэтгэл асрал нэгүслийн. За энэ хоёр ерөнхийдөө одоо энэ хоёр гол нь хамгийн гол одоо сургаал нь энэ хоёр. За бусад одоо сургаал номлол нь бол энэ хоёрыг одоо ингэж улам дэмжиж өгөх, улам одоо төгс сайхан болгох тийм гишүүн болдог тийм ээ. За тэгээд бурхан багшийн альцын сургаал бүгд одоо ингэж энэ хоёрт тулдаг. За энэ хоёр зам мөрийг бид нар эзэмшихийн тухайд одоо бодмөрийн зэрэг гэдэг одоо шатлсан тийм одоо сэтгэлийг засах сэтгэл оюун одоо хөгжүүлэх тийм шатлсан дараалалтай одоо тийм сургаал номлол байна бодмөрийн зэрэг. За тэр бодмөрийн зэрэг маань одоо энэ бодмөрийн зэрэг гэдэг номыг одоо ингэж ер нь бол утга нь бол бурхан багшаас дамжиж ирсэн. Гэхдээ яг бодмөрийн зэрэг гэдэг энэ одоо томьёол нэршлиг одоо хамгийн анх одоо хэн гаргаж ирсэн бэ гэхээр энэ этгийн одоо их бандита Жорж Балдан Дэша гэдэг хүн. За төвдөд морилоод за Жоржингийн тийм ээ Жоржингийн төвдөд морилоод за төвдөд морилохдоо одоо бодмөрийн зул гэдэг ном зохиогоо. Тэр бодмөрийн зул дотор одоо бурхан багшийн альцсан бүх номлол сургаалыг одоо бодмөрийн зэргийн одоо анхааран авалт бодмөрийн зэргийн зэрэглэлд яаж одоо юунаа засах судлах за тэр талаар ингээд айлтаа тэрийг одоо 3 төрлөختөн буюу их дунд баг төрлөختөн болсон 3 төрлөختний мөрийн 3 төрлөختний одоо мөрд ингээд хурааж байна. За энэ 3 төрлөختний мөрд хурааж байна. Тэр 3 төрлөختний мөрд хурааж байна ном одоо тэр одоо зам мөрийн хамгийн эрхэм одоо чухал одоо ном нь бол одоо энэ 3 эрхэм мөрийн 3 эрхэм гэдэг зүйл гэж хурнаа гэж. За ингэж альцсан байна. За тэгээ мөрийн 3 эрхэм гэдэг энэ номоо жи одоо богд болохоор өөрийн шиг одоо аван дагба цагаан аван дагба гэдэг хүн одоо гуйлтаар за тэгээд энэ номыг одоо зохиосон байгаа. За тэгээ энэ номын одоо гол өвдсийг одоо бурхан багшаас ингэж дамжиж одоо дамжлагын багш нар ингэж дамжиж ирсэн төдийгүй за тэгээд жирэн бөч одоо богд зохио болохоор өөр Манчжир бурхантай одоо бодтой одоо учирч Манчжир бурхны нягуурыг болгоосон тийм хүн байсан учраас за тэгээ Манчжир бурхнаас бас одоо энэ мөрийн 3 эрхэм гэдэг за энэ 3 одоо гол зүйлийг сонссон байдаг. За энэ 3 эрхэм нь юу юм гэхээр одоо магад гарах сэтгэл за бодийн сэтгэл за тэгээд хоосон чанарыг олсон буюу оюун тийм ээ. За хоосон чанарын үзэл гэсэн. За энэ 3 маань одоо мөрийн 3 эрхэм болж байгаа. За энэ мөрийн 3 эрхэмээр энэ мөрийн 3 эрхэм маань одоо ингээд одоо богд зохиос гаж Манчжир бурханаас богд зохио ном одоо сонссон. За тэрийг эсвэл нь одоо шавийнхаа айлтгасны дагуу за ингэж өсгөнд буулгаж за ингээд ном болгож гаргасан байдаг. За тэгээд ер нь бол одоо товчхон төдий нэг мөрийн 3 эрхэм гэдэг зүйлийг одоо товчхон төдий ингээд хэлэх юм бол одоо мөр гэдэг нь юу гэхээр одоо бид нэр гэгэрлэн зам мөр гэж байна. Гэгэрлэн зам мөр гэдэг нь нэг өсөндөө ямар гэгэрлэхээр юу хэлээд байгаа юм гэхээр сэтгэл
гэгэрэл гэдэг нь сэтгэлийн мөн чанараа явагддаг. За тийм зүйл байгаа. Түүнээс биш одоо гэгэрэл гэдэг нь одоо гадны одоо энэ сайхан хөгжил дэвшил тийм ээ. Гадны нэг өнгө төрх улам сайхан ингээд дэвшиж хөгжиж байгаа. Тэр зүйл дээр бол гэгэрэл тавихгүй. За гэгэрэл гэдэг нь хүний одоо сэтгэлд төрөх ёстой. За тэгээд сэтгэлд яаж төрдөг гэхээр сэтгэл төрүүлэхийн тухайд одоо тэр гэгэрлийн зам мөрийг хамгийн анхны одоо шатлсан тэр зам мөрөөс нь ахуулаад ингээд ахаал шатлсан асар олон оюуна улам дээш хөгжүүлээд ингээд явах юм шатлал байх оюуны тийм хөгжүүлэх шатлал байх нь. За тэр шатлал бүгдээс хамгийн одоо чухал гурван зүйл нь энэ гурван зүйл байгаа. Одоо магадгүй сэтгэл, бодис сэтгэл, одоо хоосон чанарын үзлээ. За энэ гуравт бол одоо бусад одоо гэгэрлийн зам мөр төрөх шатлал маань энэ гурвынхаа гишүүн болно. За тэгээд магад гарах сэтгэл гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр магад гарах гэдэг нь одоо юу гэсэн үг гэхээр орчлонгоос гарахыг хүсэх. Орчлонгоос гарахыг хүсэх сэтгэл хэлж байгаа. За орчлонгоос гарна гэдэг нь юу хэлж байна гэхээр ер нь бол орчлон гэдэг нь юу хэлээд байна гэдгээ эхлээд таних хэрэгтэй байдаг тийм ээ. Орчлон гэдэг нь өөрөө бол биднээс энэ орчлон гэдэг нь ерөөхдөө сэтгэл байна гэж. Миний сэтгэл үндсэнд байдаг тийм. Орчлонд ингээд эргэлдээд байна гэдэг нь одоо орчлонгийн орон гэж нэг байна. Орчлон гэж нэг байна. Орчлонгийн орон гэдэг нь одоо биднээс энэ оршиж амьдарч байна. Орчлонгийн орон. Орчлон гэдэг нь одоо яг юунд орчоод эргэлдээд байдаг гэхээр бид нар нэг л муу сэтгэлийнхаа ихээр одоо буруу сэтгэлийн ихээр буруу үйл хурааж тэрний ихээр одоо ингэж буруу үйл хураасан учраас буруу үр дүн гарна. За ийм одоо орчил тойрогт ингэ дэргээд байдаг байна. За тийм болохоор одоо нэг өсөндөө орчлонгоос одоо үйсэн орчлонгоос ингэж гарахыг хүсэж байгаа гэдэг маань нэг өсөндөө зовлонгоос гэтлэхийг хүсэж байгаа маа. Орчлон гэдэг нь яагаад орчлон гэж нэрлэсэн юм бэ гэхээр буруу оюуны хүчээр буруу үйл хурааж тэрний үнд одоо муу үр дүн амсаж байгаа, зовлон амсаж байгаа. За энийг л ерөнхийдөө товчтой мэдээд за ингэж хэлж байгаа тийм ээ. За ер нь бол ингээд илүү бүр ингээд илүү одоо нэг бүдүүч төдий болгоод хэлнэ гэх юм бол бүр үлийн бүдүүч болгоод хэлнэ гэх юм бол одоо ер нь бол гэгэрэл нирван гэдэг маань сэтгэл дээр тавьсан. Тэгэхээр сэтгэлийн амар амгалан гэх. За тэр сэтгэлийн амар амгалан бүтээхэд юу яах ёстой вэ гэхээр нөгөө 5 мэдрэхүйд бид нэр ингээд 5 мэдрэхийн ятараа таашаал амар амгалан шунаад байдаг. За тэр нь шунаад байдгаасаа багасгах хэрэгтэй тийм ээ. Багасгаж яж сэтгэлээ бид нар сэтгэлийн амар амгаланд одоо хүсэхтэр төвшинлөө очдөг байна тийм. За сэтгэлийн амар амгаланд хичнээн л одоо тэр 5 мэдрэхэд шунах шунлыг багасгах нь тэрэн давтах одоо тэр хүчийг багасгах. Тэдний чинь бид нар сэтгэлийн амар амгаланд улам их ордог байна. За тийм болохоор сэтгэлийн амар амгаланд руу орохын тухайд яах ёстой вэ? Сэтгэлийн амар амгалан бүтээх шалтгааныг бүтээх хэрэгтэй. Тэхийн тухайд одоо яаж бүтээдэг аргыг мэдэх хэрэгтэй байна. За тийм болохоор ерөнхийдөө бол одоо нирван одоо магад гарах сэтгэл гэдэг нь юунаас гарах гэдэг нь нэхэр нэг өсөндөө сэтгэлийн дээр амар амгалан руу илүү одоо зүглэх. За тийм бодол санааг хэлээд байгаа юм л да. За тэгээд бодийн сэтгэл гэдэг нь нэг өсөндөө одоо өөрөө сэтгэлийн амар амгалан төрөхийг хүссэн бол за бусад амьтдыг ч гэсэн өөртөө адил одоо сэтгэлийн дээр амар амгалан төргийа гэсэн. Тийм нэг бусдад туслах, бусдад өөрөө бас тэр сэтгэлийн амар амгалан төрөх хүсээд тэр зам мөрөө мэдж чадсан бол бусдыг ч гэсэн тэр зам мөрөөр дагуулж одоо хөргөж өгөх. За тийм одоо сэтгэл дээр үндэслэж одоо төрж байгаа сэтгэл. За энд хоосон чанарын үзэл гэдэг нь нэг өсөндөө яг тэр одоо зовлон бүтээгээд бид бүгд тийм ээ зовлон бүтээгээд тэр муу сэтгэлийн уг үндсийг тасддаг оюун гэдэг бол хоосон чанарын үзэл юм аа. За тэгээ энэ гурван маань одоо нэг өсөндөө ингэж
гэгэрлийн одоо төвшөнд хүргэж өгөх ийм бодол хичээлээд байгаа. За тэгээд одоо хамгийн түрүүнд за ингээд ламзуу намсан ингээд доош нь одоо эхлүүлээд яриад эхлэхэд хамгийн түрүүнд одоо ламзуу намсан юу гэж эхэлдэг гэхээр жизэн ламаа намда чанцаалоо гэж эхэлж байгаа. жизэн ламаа намда чанцаалоо гэж одоо юу гэж юм гэхээр одоо монголоор орчуулах юм бол богдтой багш ногоодод мөргөмөө гэсэн. За тэгэхээр одоо живзүн одоо богдтой тойн гэдэг нь гэсэндээ ариун гэсэн утгатай тийм ээ. Ариун гэсэн. За тэгэхээр ариун гэдэг маань за багшиг одоо бид нэр богд тойн гэж хүндэтгэж явах юм л дээ. Багш одоо яагаад богд тойн гэдэг юм бэ гэхээр багш гэдэг бол одоо өөрөө жиг буюу богд гэхээр одоо төв дүгний одоо жиг гэдэг монгол руу одоо богд гэж орчуулад байгаа. Гэхдээ яг богд гэдэг үг маань бас өөрөө монгол хэлэн дээр юу гэж ойлгодог вэ гэхээр одоо сэтгэлийн одоо өөртөө одоо их өндөр эрдэм мэдлэгийг эрхшээсэн тийм ээ. За тийм одоо байдал төрсөн, тийм төвшин төрсөн байх нь одоо богд гэж хэлээд байгаа тийм ээ. За тэгэхээр Ж гэдэг маань юу гэсэндээ багш гэдэг хүн бол Ж юм аа тийм ээ, богд юм аа. Яагаад вэ гэхээр одоо сэтгэлийн дээр одоо үнэт зүйлийг сэтгэлийн эрхэм чанарыг тийм ээ тэр бүгдийг одоо маш өндөр төвшөнд одоо хүргэж өөрийнхөө сэтгэлийг хөгжүүлж чадсан байна. Тэр үднэс нь одоо Ж гэж хэлээд байна. Зүн гэдэг нь тойн буюу ариун гэж байгаа. За ариун гэдэг нь одоо бие хэлний явдал мөр нь ариун гэсэн утгатай. За бие хэлний явдал мөр одоо бусдад хорлолгүй. Одоо хэлний үйл нь ариун. Биеийн үйл нь бас ариун. Сэтгэлийн үйл нь бас ариун тийм ээ. За биеийн сэтгэлийн тэр буруу сөрөг тийм биеийн сэтгэлийн үйл бүгдийг одоо төвчж чадсан гэсэн утгатай тийм ээ. За тийм болохоор энийг ариун гэж хэлдэг. За тэгээд ламаа намдаа чанцал одоо багш ногоодод мөргөмөө гэж. За энэ багш ногоодод мөргөмөө гэдгийг одоо багш дотор бол одоо олон багшийг заасан байгаа. Ногоодод гэдэг тийм ээ. Ногоод гэдэг нь одоогийн хэлээр л одоо олон тооны хэл дээр очиж байгаа шүү дээ. За тэгээд Жирэмбэч одоо богод зохиод өөрийн багш нартай мөрөгч юм. За энэ номыг одоо бурхан багшаас ахуулаад одоо хүртэл одоо энэ мөрийн 3 өрхөн гэдэг обдцыг одоо дамжуулж ирсэн багш нартай ерөнхийдөө ингэж нэг дор ингэж одоо нэг үгэн дотор ламаа нам гэдэг олон тоон дээр оруулаад багш нартай мөрөгчж байгаа юм. За хамгийн гол мөрөгж байгаа багш нарын донд бас мандшир бурхан орж ирдэг гэж одоо багш нарын одоо айл дорт бас альцсан. Яагаад тэгэхээр энэ мөрийн 3 өрхөнийг голлож одоо мандшир бурханаас бас хурж сонс. Ер нь бол богд зохиолом өөрөө мандшир бурханаас одоо асар их ном сонсож ингэж явсан учраас мандшир бурхан одоо хамгийн гол багш нарын нэгт шүтдэг байсан. Тийм болохоор одоо жизэн намаа чанцаалаа гэдгийн дотор одоо мандшир бурхан их голлож орж ирдэг гэж одоо багш нарын айл дор сургалт гэж альцсан байдаг. За энэ үст одоо багш гэхээр ямар хүний хэлэх вэ гэдгийг бас ярих хэрэгтэй байна. За багш гэдэг нь нэг өсөндөө бол за орчин үеийн хэллэгээр хэлэх юм бол ер нь бол оюун санааны хөтөч гэсэн үг тийм ээ. Хөтөч байх хэрэгтэй багш гэдэг. Багш болоход одоо ямар хүн байж багш болох юм бэ? Ямар хүн байж тэр оюун санааны хөтөч буюу багш гэсэн тэр нэрийг одоо авах юм бэ? Ямар одоо зүйлд бүрдэх ёстой юм гэхээр ер нь бол баг холгоны осонд бол одоо багшийн бэлэг чанар тийм ээ. Багшд байх ёстой. За тийм чанарт бол одоо багш гэдэг бол одоо бие хэлний явдлаар маш ариун байх ёстой тийм ээ. Маш ариун байх ёстой. За бие хэлний явдал мөр гэдэг миний өсөндөө нөгөө нэг 10 харна уу. За төвчсөн. За тийм байх ёстой. За сэтгэл нь бол одоо үнэхээр одоо өөрийн шав хөлтгөө ер нь бол одоо
ингээд амтэн бүгдийг ингээд номыг үнэхээр сонсохыг хүссэн номонд одоо ингээд буруулсан. За тэр хүмүүсийг одоо эндүрлгүй бөгөөд за тэгээд зөв замаар тэр сэтгэлийн амар амгаланд хөтлөж чадах. Оюун санааны тэр өндөр одоо дэвшилд хүргэж чадах. Тийм хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй. Одоо нэг тэр бурхны номонд өөртөө заасан мэт тийм одоо мэдлэгтэй байх хэрэгтэй. За их хөлгөнд бол одоо энэ хоёр бол одоо баг болгонд багшийн одоо багшид бүрдэх хэвээр хамгийн гол хоёр эрдэнэ гэж ингэж ялцсан. За их хөлгөний номонд бол одоо багшид бүрдэх хэвээр эрдэнэт нь юу юм бэ гэхээр за их хөлгөний замрд бол одоо багшийн бэлэгч нар 10 бэлэгч нар байна. За багш гэдэг бол одоо өөрийгөө номхотгосон тийм өөрийн одоо бие хэлнийхаа явдлыг одоо номхотгосон. Нөгөө нэг л бие хэлний одоо явдал маш дайран байх хэрэгтэй. Сая баг хөлгөн дээр ярьсан ч гэх тийм. За тэгээ хоёрт нь болохоор сэтгэл одоо амарлингуй. Сэтгэл нь одоо маш тийм тогтун бөгөөд тайван. За тэгээд одоо тогтун тайван тэрний дараа одоо альва зүйлд одоо маш төвлөрөл одоо өндөр хэмжээнд байх хэрэгтэй тийм ээ. Төвлөрөл сайт. За ер нь бол одоо амарлин авах гэдэг нөгөө Дианы эрдмийг олсон байх хэрэгтэй тийм ээ. За тэр Дианы эрдмийг олоогүй байлаа гэхэд ямар ч байсан сэтгэл одоо тогтун тайван бөгөөд одоо төвлөрөл сайтай байх. За гуравт нь болохоор одоо нэмэр шаваа чухал амарлсан гэж байна. Чухал амарлсан гэдэг маань багш гэдэг хүн маань одоо аливаа зүйлийг учир шалтгааны үүднээс харж за өөрийн одоо ойлгож буй зүйлээ бусдад ойлгуулах гэж байгаа зүйлээ тийм ээ. Учир шалтгаан за тэгээд үнэхээр одоо баттай тийм их сурвалж тийм зүйлүүдэд тулгуурлаж одоо алив зүйлийг одоо учирлан тунгааж ажиглан шинжилж ойлгох юм оюуны хүчтэй байх хэрэгтэй. Эхний гурав. За дөрөвдүг нь болохоор одоо шавьяасаа эрдмэр илүү байх хэрэгтэй гэсэн. За тавд нь болохоор одоо ишээр баялаг. Ишээр баялаг гэдэг нь одоо багш гэдэг хүн бол одоо тухайн зааж байгаа ном сургаал. За одоогоор хэлэх юм бол сэдв гэж хэлж байна тийм ээ. Тухайн зааж байгаа номын одоо тэрээс сэдв. За тэр бүгдээ одоо маш олон их сурвалжаар одоо баттгаж олон их сурвалжийн одоо үүднээс ингэж судалж ойлгож чадсан. Тэр их сурвалжаа тэр шав ном зааж байгаа хөтэй ингэж хэлж чаддаг тийм ээ. Тийм байх хэрэгтэй энэ 5. За 6-т нь бол одоо зонжээ гэж. Зонжээ гэхээр одоо багш гэдэг бол хичээнгүй. Хичээнгүй гэдэг маань шавьд одоо эрдэм заахад шамтрахгүй. Тийм байх хэрэгтэй. За ингээд 7-т нь болохоор одоо диняар хадуу дугаа гэж. За энийг одоо хоосон чанарыг онсон гэж бас нэг хэлж байгаа тийм ээ. За ерөнхийдөө хоосон чанарыг онсон байх хэрэгтэй. Хоосон чанарыг оноогүй маа гэхэд хоосон чанар гэдэг зүйл шүтэн барилга гэдэг зүйлийг учир шалтгааны үүднээс одоо бүр ингээд маш тодорхой хэмжээнд шав тайлбарлаж чаддаг. За тийм байх хэрэгтэй. Ер нь бол энийг орчин үеийн юун дээр ингээд буулгаад харах юм бол Дэни Догба гэдэг маань багш гэдэг хүн бол одоо өөрийн одоо эзэмшсэн тэр мэргэжлээ маш гүнзгий төвшөнд тийм ээ. За мэдэж чадсан. Тийм байх хэрэгтэй байна гэж бас ингэж холбож болно гэж багш нар одоо айлтаад байгаа юм байна. За тэгээд Макева. За 8-д нь болохоор одоо багш гэдэг хүн бол одоо өгүүлэгт мэрэгэн байх хэрэгтэй. Өгүүлэгт мэрэгэн гэдэг маань номын зааж байгаа одоо тэр номын утга сэдв байна. Тэр бүгдээ одоо эндүрлэгүүгээр зөвөр тийм ээ. Дээрээс нь бүрэн бүтэн. За түүний дээрээс одоо ойлгоход шав одоо тэр зааж байгаа одоо ном одоо заалгуулж байгаа тэр шав байна хүмүүс тийм ээ. Одоо ойлгоход хэлбэр аргаар. За тийм үгээр тийм ээ тайлбарлаж чаддаг тийм байх хэрэгтэй хамаа. За 9 нь болохоор нинж одоо нэгүсэнгүй. Одоо ялангуяа одоо өөрийн одоо шав болоод тэр хүмүүстэй одоо маш инэрэнгүй байх хэрэгтэй тийм ээ. Үнэхээр одоо шавд туслая гэсэн тэр нэг инэрэнгүй сэтгэлтэй байх хэрэгтэй. За 10-т нь болохоор одоо өөрчлөлийг тавьчих. Өөрчлөлийг тавьчих гэдэг маань одоо
эцний одоо шав ухаан муутай за тэгээд ахин асуугаад ингээд лавлаад байсан гэсэн тэнд ерөөсөө өөсөхгүй тийм ээ. Тэрэнд ингээд залхаж одоо залхаж шавьяас цугтах. За тийм одоо сэтгэл байхгүй хэрэгтэй, сэтгэлийн тэмтэнхээд байх хэрэгтэй гэсэн утгатай юм да. За энэ эхлэгэнд бол энэ 10 зүйл одоо бүрдсэн байх хэрэгтэй. За хамгийн чухал нь бол одоо 5 зүйл нь бүрдсэн байх хэрэгтэй. 5 зүйл нь юу гэхээр эхний 3. За тэгээд одоо тэрний дараач нь болохоор энэ арга дуу буюу за одоо хоосон чанарыг онсон буюу хоосон чанарыг оноогүй мах гэхэд тэрийг одоо учир шалтгааны үүднээс одоо учир шалтгааны үүднээс маш ойлгомжтой тайлбарч чадах. За 5 дахь нь бол одоо 5 дахь нь одоо зонжээ лөнгөч хоёрын нэг нь байх хэрэгтэй. За энэ хоёрын нэг нь байх хэрэгтэй гэж би бодож байна. Яг аль нэг гэдэг нь одоо л яг тодорхойлж ирэх. За энэ хоёрын аль нэг нь байх хэрэгтэй. За ингээд 5 энэ хамгийн гол нь бол энэ 5 ярдам одоо багшд байх хэрэгтэй. За тэгээд үнэхээр одоо цагийн ирэхэр ч юм уу тийм ээ. Нөхцөл байдлын ирэхээр энэ 5 ярдам бүрдсэн багш үнэхээр одоо ховор бол одоо энэ 5 эрдмэс гол 5 эрдмэс нэг. За тэгээд нөгөө нэг бусад 5 нь болохоор одоо арай жоохон гол биш гişүү маяг юм болчих жоож шүү дээ тийм ээ. За тэр 5-аас одоо нэг. За тэглээд энэ 2 10 эрдмэс 2 нь гэсэн атгаар бүрдсэн байх шүү тийм ээ. За тэгээд ер нь бол одоо ер нь бол одоо багшд энэ 2 эрдэм бүтсний дээр одоо буйн нүгэл хоёроос буйныг эрхэмлдэг. За зөв сайн хоёроос сайныг эрхэмлдэг. Урдөө төрлөс ой төрлийг эрхэмлдэг гэх юм. За иймэрхүү орчлон нирван хоёроос нирваныг эрхэмлдэг. За иймэрхүү одоо санаатай байх хэрэгтэй гэж багшиг ингэж та намын дотор л ингэж альцсан байгаа. За ингээд Живзэм Лама намда чанцлаа богдтан багш нугад өмөө гэж. За ер нь бол одоо Живзэм Лама намда чанцлаа гэдгийн одоо бас өөр нэг хэлбэрээр ярьдаг нь болохоор Живзэм Лама гэдэг одоо богд тань багш гэдэг. За энэ 3 үг маань гурлаа бас 3 төрөлхтний одоо 3 төрөлхтний мөрөн зэргийг үзүүлдэг гэж. Одоо 3 төрөлхтөн гэдэг маань одоо баг төрөлхтөн, дунд төрөлхтөн, их төрөлхтөн гэж байгаа. За баг төрөлхтөн гэдэг маань өөрөө бол за энэ насны одоо бид нар баг төрөлхтөн гэдэг маань өсөндөө 5 мэдрэхүйн энэ аз жаргалыг голчлоод өгдөг шүү дээ. Ер нь бол одоо 5 мэдрэхүйн энэ насны 5 мэдрэхүйн аз жаргал шунаад байх биш. За тэр 5 мэдрэхүйн аз жаргал байх ёстой юу байх ёстой боловч тэрэнд одоо тэрийг голлох биш тийм ээ. Голлож одоо хэрхэн одоо зөв байх ёстой, хэрхэн одоо ёс суртахуунтай байх тийм ээ. Өөрт одоо тийм бусдад хорлолгүй яаж байх. Тэрийг эрхэмлдэг. За тийм хүн одоо баг төрөлхтөн гэж хэлдэг байгаа ерөнхийдөө. За ингэж ойлгож болно тийм ээ. Ерөнхийд нь ярих юм бол одоо зүн буюу одоо тойн гэдэг ариун гэдэг маань одоо ариун гэдэг нь одоо багш гэдэг бол багш гэж одоо ариун гэдгээр одоо дунд төрөлхтний мөрөн зэргийг үзүүлж байгаа. Дунд төрөлхтөн гэдэг маань одоо ганцхан энэ нас биш. Энэ насны одоо тэр 5 мэдрэхүйд ингээд одоо 5 мэдрэхүйн одоо шунаад тэрнийг одоо чухалчлахгүй байх. За төдий биш, баг төрөлхтөн төдий биш. За хойд төрөлдөөж гэсэн яах нь. Одоо сайн төрлийг бол хойд төрөлдөөж гэсэн тэр тэнгэр хүний сайн төрлийг олъё гэж бодсон ч гэсэн тэр тэнгэр хүний сайн төрлийг олж байгаа ч гэсэн өөрөө бас нөгөө 5 мэдрэхүйн бас аз жаргалыг тэр 5 мэдрэхүйн таашаалыг бас тэр нь шунаад байгаа л гэсэн загвараа тэгж ойлгодог шүү дээ. Тэгэхээр за энэ хойд төрөлдөж гэсэн тэнгэр хүний төрөлдсөн төрөл төрсөн ч тэр маань одоо тэрнээс гэтлэх тийм ээ. Ер нь одоо орчлонд ямар ч төрөлд авсан энэ бол одоо зовлон мөн чанартай юм байна гэдэг. Одоо ухаарч за тэрнээс одоо гэтлэх санаатай санаа сэтгэл зоригтой одоо тийм үнийг за тийм оюуныг тээсэн одоо бодголыг дунд төрөлхтөн. За их төрөлхтөн гэдэг бол одоо өөрөө одоо тэр орчлонгийн
зовлонгоос гэтлэх тийм ээ. Зовчлонгийн зовлонгоос гэтлэх гэдэг нь нэг өсөндөө шалтгааныг л төвчих хэрэгтэй юм л да. Зовлон гэдэг нь алив зүйлийг одоо бүтээ төвчийг бол тухайн зүйлийн шалтгааныг төвчих хэрэгтэй. Шалтгаан доорч өөрөө орчлонгийн зовлонгоос гэтлэх гэдэг нь өөрөөс өөрийнхөө сэтгэлийг одоо сэтгэлийн тэр муу чанараа ядна дээлж сэтгэлийн тэр сайн чанарыг улам дээш нь одоо муухай шунал уур гэсэн одоо ата гэсэн муу сэтгэлд бүгдийг одоо тэр бүгдийг одоо гимд үзээ тэрнээс гэтлэхийг хүсэж байгаа нь одоо дунд торлогдсон шүү дээ. За энийг өөрөө ингээд энэ бүгд ийм гимтэй юм. Энэ бүгдийн одоо муу сэтгэл бүгдийн гим муу үйл бүгдийн гимт. Энэ бүгдийг ойлгож ухаараад өөрөө энэс гэтлэхтэй биш. Хүсэхтэй биш. Өөртөө адилхан бусад амьтан бусад их болсон 6 жилийн хамаг амьтан бүгд надтай адил юм байна гэж бодоод тэр бүгдийг одоо гэтлэхийг хүсэх. За тийм оюуныг агуулж байгаа төрлөختөн бол одоо их төрлөختөн гэж хэлнэ гэдэг. За тийм болохоор одоо Жизандамананда Чанцоло гэдэг үгэнд одоо богд там багш нарт мөргмөө гэдэг өмнө одоо ийм том асар тийм хэмжээний тийм утгыг агуулж байдаг. За тэгээд одоо энэ бол одоо ингээд тахилын өгүүлэл гэж хэлдэг тийм ээ. Одоо энэ мөрөглийг бол тахилын өгүүлэл. Одоо ер нь бол энэ уламжил байдаг тийм ээ. Бурхны шашинтан хүмүүс за тэгээд одоо бурхны одоо шашны том мэрэгт одоо ном зохиол төрөвж байгаа хүмүүс бол хамгийн дөрөнд за энэ дээдэс багш нар дээд орон тийм ээ. Боёны одоо тахилын орон болсон юм дээдэсүүд мөрөгдөг. За энэ мөрөгж байгаа нь болохоор одоо өөрийн зохиож төрөвж байна номоо одоо гүйц зохио төрөх одоо саад дотор арилгах тийм ээ. Ирээдүйд энэ номонд одоо суралцах хүмүүс энэ нүгийг уншаад одоо энэ одоо дээд төрлөختөн за эдгээр хүмүүст одоо ингэж залбирч одоо сүсгсэн төдийгөр одоо өөрийн одоо энэ номонд суралцах барцсаад арилгах. За дээрэс нь одоо энэ дээд төрлөختөн за эдгээр бүгдийг хүндэлж эдгээрт одоо мөрөгж байна гэдэг нь өөрөө тэр сэтгэлийн тэр дотоод мөн одоо үнэт зүйл эрхэм чанарыг эрхэмлдэг тийм хүн байна гэдгийг ойлгуулж байгаа тийм. Тийм хүн учраас ийм хүний зохиосон ном юм байна гэж одоо энэ мөрөглийн үгэн дээрээс нь бас бусад хүмүүс ойлгож авч зарим нэг хүмүүс ойлгодог гэж байгаа. За энийг ойлгосноор үл энэ ном дотор ч гэсэн бас тийм сайхан утга бол гарч байгаа юм байна. Тийм ээ. Үнэхээр одоо хүнийг одоо оюун санааны тэр өндөр одоо хөгжил төвшөнд хүргэх тийм арга ухаан энэ номд гарч байгаа юм байна гэдэг энэ номыг одоо үзэх судлах тийм туршил одоо төрдөг гэж тийм ээ. Тахилын өгүүллийг хараад тахилын энэ хэсгийн одоо үгийг хараад тийм ээ. За тийм болохоор одоо эхлээд ингээд тахилын үг хэлдэг учир нь одоо ийм олон учир шалтгаантай. За тэгээд Жави сүмрэг гүнжин нэмбэ дон гэж. За энэ бол одоо Жаса дамба намжаага байлаа боёо. Одоо ялагчийн эрхэм зэрлэг бүхний гол утга. За ялагч хөвгүн дэдс нарын саашаасан хөв төгөлдөр гэтлийг өсгчдийн орох боломжтойг тэр чадлаараа ямар номлож үлдээ. За энэ дөрвөн шатыг бол одоо энэ дөрвөн мөрийг одоо юу гэдэм бэ гэхээр одоо зохиохон тангараг гэж хэлдэг тийм ээ. Би одоо энэ номыг зохиоё. Ийм хэргийн тухайд ийм одоо утга агуулгатай ийм номыг би зохиоё гэж за тангараг өргөж байгаа гэж. За тэгээд ялагчийн эрхэм зэрлэг бүхний гол утга гэхээр одоо ялагч гэхээр одоо бурхан багш шиг одоо энэ өстөл бурхан багш шиг болгоно. Ер нь бол одоо бурханыг ерөнхийд нь ялагч гэж хэлдэг. За ялагч юу ялсан бэ гэхээр дайснаа ялсан гэж. За дайсан гэхээр ямар дайсан хэлээд байгаа юм гэхээр нөгөө сэтгэлийн дайсан тийм ээ. Өөрийн дотоод сэтгэлд байгаа тэр дайснаа ялсан гэж. За тэгэхээр одоо дайсан бүгдийн хамгийн одоо аюултай дайсан бол дотоод сэтгэлийн дайсан гэж. Дотоод сэтгэлийн дайсан гэдэг нь одоо сэтгэлийн муу чанар. Нөгөө нь бол муухаг боёо. За тэгээд амин хуваачсан. Шунал оор омог ата хорлох сэтгэл. За тэгээд нөгөө би хэлний буруу үйл. Би хэлний одоо буруу үйл нүгэл хэлнэ. Эд бүгд маань одоо дайсан болж байгаа. Бид бүгдийн хамгийн одоо аюултай дайсан. За энэ бол одоо жинхэнэ дайсан юм аа. Яагаад жинхэнэ дайсан юм бэ гэхээр гадна талд бол одоо
бид нар хичнээн дайсан гэж хэлээд байгаа ч тэр бүгд бол одоо үрдийн дайсан байхгүй. Гадна талд бол тийм ээ. Үрдийн дайсан байхгүй. За гадна талын дайсныг одоо хичнээн одоо дараад бид нар хүн өгтлөө тэр дайсан бүгдийг дараад барч чадахгүй. За тэгээ тийм болохоор ер нь бол одоо гадна талд их жинхэнэ дайсан байна уу гэхээр тэр одоо байхгүй наа. Тэр зүрээнд л нэг үл ойлголцол эсвэл тухайн орчин нөхцлөөс хамаарат тийм ээ. Тэрнээс болж л ингээд нэг нэгнтэйгээ ингээд эсрэг тесрэг болоод байгаа болохоос биш. Тэр чинь яг ингээд тэр орчин нөхцөлөө ойлгож гараад нэгнийхээ одоо дотоод үзэл санаа нэг одоо ойлгоод хүндлээд ирэх юм бол тэр чинь дайсан байхгүй. Харин дотоод сэтгэлийн дайсан, дотоод биднээсийн одоо дотор сэтгэлд байгаа тэр дайсан гэдэг бол тэрнтэй хэзээ ч ойлголцож, тэрнтэй зөвшөлж, эвлэлд нь нэгдэж нөхөрлөх ямар ч боломж байгаа л да. Нөхөрлж болохгүй гэж байгаа. Хэрвээ тэднэртэй нөхөрлөх юм бол ямар ч тус гарахгүй маа гэж байна тийм ээ. Ерөөсө тухайн үедээ нэг өөрт нэг гоё юм шиг мэдрэмж төрдөг боловч тэрнийхээ дуусны дараа тэр муу сэтгэлээ, тэр муу үйлээ бид нар одоо тэрхэн үедээ ингэж хийхэд тэр нэг сэтгэлийн тэр стрессээ тайлах юм тийм ээ. Сэтгэлийн тэр бухимдлаа тайлах. Тухайн үед тэр стресс бухимдал тайлагдаад нэг ага болж байгаа мэт боловч тэр муу үйлсний одоо үр дүнд нь алс хэттэй маш хүнд одоо зовлон онцдог тийм ээ. Тийм болохоор тэр сэтгэлийн тэр дотоод сэтгэлд байгаа дайсан гэдэг бол хамгийн мөнхийн дайсан. Тийм болохоор тэр дайсан ялсан учраас ялагч гэж бурхан хэлдэг тийм ээ. За тэгээ эрхэм зарлиг гэхээр одоо бурханы айлцсан сургаалыг одоо бурхан багш айлцсан гаан зүр гэж сургаал байна тийм ээ. Тэрийг одоо эрхэм зарлиг гэж хэлж байгаа. За тэгээд яагаад эрхэм зарлиг гэх юм одоо хамгийн одоо эрхэмлэх ёстой сэтгэлийн эрхэм тэр мөн чанарыг одоо гэж улам одоо хөгжүүлж амтныг одоо тэр сэтгэлийн амар улам дэш одоо хөтлж өгөх тийм утгыг заадаг. Тийм зарлиг учраас эрхэм зарлиг гэж байна. За тэгээ бүхний эрхэм зарлиг бүдэн гол утга одоо шим утгыг одоо энэ номонд дотор гаргана гэсэн тийм утгыг агуулж байна. За жаса дамба намжин авбилан. За жаса дамба намжин авбилан буюу ялагч хүүгэн дэд нарыг цаашаа сүмөр. За энэ номон дотор одоо гаргах одоо мөрийн 3 эрхэм гэдэг нь одоо бурхан багшийн одоо айлдар зэлийн гол шим утга. За тэгээд ялагч гэхэр бурхан болоод хүүгэн гэхэр одоо босодон нарын энэ дээдс бүгдүүдийн одоо цаашаасан ийм одоо мөрийн зэрэг юм аа тийм утга гарч байгаа маа гэж энэ ном дотор гаргана гэж. За галдан тардад намжиж юмуудыг гэхээр хов төгөлдөр гэтлэг хөсгчдийн ор холом. За хов төгөлдөр гэхээр ямар хүний хов төгөлдөр гэх юм гэхээр үнэхээр одоо өөрөө тэр 5 өдрийн амраа молонд шунахаас одоо шунах тэр 5 өдрийн амраа молонг одоо эрхэмлэх түүнээс одоо ингэж зайгаа бариад сэтгэлийн амар амгалан гэж чухал юм биш үү тийм ээ. Сэтгэлийн амар амгалан үнэхээр одоо бүтээх хэрэгтэй. Бүтээхгүй л хүн одоо аз жаргалтай амар амгалантай амьдарч чадахгүй мөн гэдгийг ойлгоод ухаарад ирж байгаа бол тэр одоо хог төгөлдөр хүн гэж таж болно гэж. За тэгээд хамгийн гол нь бол одоо ойлгосон төдий биш. Тэр номыг одоо амар амгалан сэтгэлийн тэр дотоод амар амгалан тэр нь бүр хүргэж өгөх. Тэр агуу сайхан ном сургаалтаа очирсан хүнийг одоо цараад тэрийг одоо ингэж өөрөө хэрэгжүүлж өөрийн одоо амьдралын одоо мөрлөг болгохыг хүсэж байгаа тийм бодголод галдан гэж байдаг тийм ээ. За тэр галдан тард өгч тийм ээ. Тэхийг хүсэх нуудын жумог буюу орох одоо олон юм аа. За энэ номон дотор гарч байгаа утга бол одоо тэр бүгдийг одоо ингэж улам дээр хүсэж бид нар сэтгэлийн амар амгаланд хүргэх тийм доороос нь дэмжиж өгөх тэр зам мөрөнд болох тийм зүйл ба. Энэ ном дотор гаргана гэж. За жидэр нүшин дагийн шавраж ахад тийм ийм одоо утгыг агуулсан ийм номыг одоо би одоо өөрийн чадгын хэрэг би номлож үлдээ гэж. Одоо би номыг одоо номлоё. Зохио явуулж тангар гөрөвч юм л да. За тэгээд
энэ шатны одоо живээс өрн гүнжин юм байдаг засраа тамаа намжин авах болон галдан тардад намжиж жөнгөд гэдэг энэ гурван шат маань бас одоо энэ гурван мөр маань одоо энэ мөрийн гурван их маань бас үзүүлж байгаа маа. Яг тэгэхээр яаж үзүүлж байгаа нэхэр живээс өрн гүнжин юм бодон гэхээр ялгуусан бүгдийн ялгуусан одоо эрхэм дэрлэг бүгдийн шим утга гэхээр одоо энэ дэр одоо нэг магадгархуу сэтгэлээ гаргаж байна. Яагаад тэгэхээр бурхан бол одоо ном айлцсан одоо амтан бүгдийг за тэр сэтгэлийн амар амгалан дөрөв сэтгэлийн тэр амар амгалан дөрвөж зовлонгийн шалтгаан болоод байгаа тэр сэтгэл одоо муу сэтгэлийг муу чанарыг арилгахын тулд ном альцсан учраас төгөөд одоо орчлонгоос гарах зовлонгоос гэтлэх замрыг альцсан учраас магадгархуу сэтгэлийг инвест ингэж холбож болно. Тэгээд ясраа домбоо намжин авах юм боёо. Алгач хүүгэн дэдс нарын цаашаас мөрөө гэж. За энэ дээр болохоор одоо бүх сэтгэлийг хэлж байгаа. Яг бүх сэтгэлийг хэлж байгаа хараад одоо Посейдон нар бол одоо энэ дээр бурхан болоод Посейдон нарын цаашаас мөрөө гэж хэлж шүү дээ, тийм ээ. Тийм болохоор одоо энэ дээр бүх сэтгэлийг холбож оруулж болно гэж. Галдан тардад намжиж юмуд гэхээр одоо орчлонгоос гэтлэж одоо муу сэтгэлийг бид нар дарахын тухайд сэтгэл ягаад ингээд муу сэтгэл төрөөд байдаг гэхээр бид нар юмны одоо оршин буй юмсын мөн чанарыг ойлгож чадаагүй. Оршин буй бүх юмстай шүтэлцэн хамаарч оршиж байгаа. Тэр шүтэлцэн хамаарч орсноос оршиж байгаа учраас тэр шүтэлцэл хамаарлын үндсэн дээр хуусан чанар гэдэг зүйл гарч иж байгаа. Тэрийг бид нар ойлгоогүй учраас за ингэж муу сэтгэл маань биднэрт олон их одоо ингэж одоо биднээс ингэж хүлээд байна. За тийм болохоор одоо энэ муу сэтгэлээс гэтлэхийн хамгийн сайн арга бол одоо шүтэн барилга буюу шүтэн барилгатай туулгуурсан тэр хуусан чанар гэсэн үзлийг ойлгох юм а. Тийм болохоор одоо энэ 3 дахь мөрөн дээр бол одоо хуусан чанарыг үзлэхсэн. Одоо 3 дахь одоо мөрөн 3 дахь зүйлийг одоо энэ дээр гаргаж байгаа. За хэн нэгэн сансрын амгаланд үлдэж байгаа гэдэг. За энэний дараа одоо хэн нэгэн сансрын амгаланд үлдэж байгаа. Чөлөө учраас хэрэг гаргахын тулд хичээж бурхныг баясгах мөрд сэтгэл итгэмжсэн хөв төгөлдөгдөг тунгалаг сэтгэлээр сонсон. За энэ дээр одоо юу шилж ийн гэхээр одоо энэ номыг одоо сонсоход сануулж байна тийм ээ. Сонсоход сануулж. За яаж сануулж ийн гэхээр үнэхээр одоо тэр сансрын амгаланд үлдэж байгаа гэхээр бид бүгд одоо энэ нөгөө нэг гадаад эд материалаас одоо харгалзаж үүтэй амар амгалан. За тэрийг бол одоо бид нэр зуурдын амгалан гэдэг юм шүү дээ. Тэр маань яг үнэндээ бол одоо тухайн үед нэг хэсэгэн агшинд амгалан мэдрэмж төрүүлж байгаа боловч тэр маань жаахан үргэлжлээд удаад ирэхээр тэрнээс өөдөх ч юм уу. Өөдөд ирэхээр тэр нь сүулдэ ингээд хэрэггүй бараг тэр болоод байдаг ч юм. Тэгмээ тэр гадна эд материалс шалтгаалсан тэр амгалан гэдэг бол маш батгүй дээрээс нь маш амархан хуурч өөрчлөгддөг тийм ээ. Биднэрт яг тийм сэтгэл тэр одоо амгалан тайван байдлыг ерөөсө төрүүлэх за тийм боломжтой хүмүүс үүдэг. За тийм болохоор одоо тэр сансрын амгалан гэдэг нь одоо энэ орчлонгийн амгалан тийм ээ. За энэ бүгдэд шунахгүй үлдэж байгаа. За чөлөө учралт хэргийг гаргахын тухайд за чөлөө учралт одоо энэ хүний төрлийг болсон хэргийг гаргахын хүний төрлийг болсон хамгийн гол хэрэг нь бол одоо за тэгээд гаднаас хамаарсан тэр амар амгалан гэдэг маань одоо бид бүгд за тэр маань одоо маш батгүй хэврэг тийм ээ. За бид бүгд одоо эцсийн дүндээ бол одоо эцсийн дүндээ тэр маань одоо зовлон ингээд хуурч ярьж шүү дээ тийм ээ. За тийм болохоор энэ бол одоо гаднаас хамаарсан амар амгалан гэдэг бол тийм чухал биш юм байна. Хамгийн гол нь бол одоо сэтгэлийн тэр амар амгалан чухал юм байна гэсэн. За тэрийг бүтээх нь одоо хүний төрөл төр одоо бүтээх одоо хамгийн одоо боломжтой гэж одоо тийм болохоор чөлөө учралт хэргийг гаргах тийм нэг гэж байна. За бурхныг баясгах мөр сэтгэл итгэмжсэн. За бурхны баясгах мөр сэтгэл итгэмжсэн гэхэд одоо бурхан бүгд одоо өөрийн сургаал номлолоо гэж амтныг амгалангаас гэтлэхийн тухайд айлтсан байхад үнэхээр одоо айлтсан сургаал номлолноор анхааран аваад хэрэгжүүлээд өөрөө мөрдлөг болгоод явах юм бол тэр бурханд бүгд баясна гэж тийм ээ.
За ийм одоо хөв төгөлдөр хүмүүс одоо энэ намайг сонсороо гэж сонсох хэрэгтэй шүү гэж. За ингэж яриад байна. За тэгээд энэний доор болохоор одоо за энэ маань одоо юу гэхээр сонсоход сануулж байгаа. Сонсоход сануулж байгаа. За энэ намайг ийм хүмүүс одоо сонсороо энийг хүсэж байгаа хүмүүс сонсороо. За тэрний дараа намдан ежим сэрцои дэнде дэмбра донершивэ тамилла сэрлагамба ийжин дүүжин гүнэчж томрын инжин зал гэж байна. За энэ болохоор асар ариун магад гарах үгүйгээр сансрын далан амгалангийн үрэг үсвч амьдрал харах байхгүй. Бүхэл сансар шүсээр амтан бүгд бүхнээс үлгцэн тул анхлан магад гарахыг илэрхийлээ гэж. За бид нар одоо асар ариун магад гарахгүй гэхээр одоо орчлонгоос үүссэн тэр сэтгэл байхгүй. Яг ингээ номын утган дээр нь болох бол ингэж ойлгоно юм. За ерөнхийдөө бид өгөөд орчлонгоос үүснэ гэдэг маань одоо ингээд энэ мохог сэтгэлийн ихээр одоо амийн хуваа хичээсэн тийм ээ. Өөрийн одоо эзэн бид барьсан тэр бодол тэр бүгдээс одоо үүдэж одоо шунал уур мохог ийм маш муу бодлууд гарч байна. Тэрнээс хамаарч бид нар одоо бие хэлээр амар муу л гэж тийм ээ. За энэ бүгдээс ингээ уудаад энэ бүгдийг маш гэмтээ тараад тэрнээс одоо гэтлэхийг хүсэж байгаа. Гэтлийг одоо хүсгийг одоо магад гарах гэдэг байна. За ийм гэтлэх одоо юу байхгүйгээр одоо энэ сэтгэл одоо байхгүй харин эсрэгээр нөгөө сансрынхаа одоо орчлонгийн хон төр нөгөө амар амгаланг одоо хүсээд ингэж явах юм бол одоо хүсэж байгаа нь амар амгалан боловч одоо бид тэр амар амгалангаа олох аргагүй маа амьдрах арга байхгүй. За тэгэхээр энэ дэр одоо тэгж хэлж байна шүү дээ тийм ээ. Одоо өөрийн тэр одоо сэтгэл одоо муу нүгэл тийм ээ. Буруу үйл нүгэл хэлэн зэвтэр юунаас гараад байдаг? Ямар сэтгэлээс болж гараад байдаг? Тэр сэтгэл бүгд ямар бодлоос болж гараад байдаг? Энэ бүгдийг ингэж одоо ойлгож ухаарахгүйгээр энэнийхээ ингээ эрхэнд ингээд ороод за тэгээд ингээд ерөнхийдөө ингэж яваад байх юм бол одоо амар амгалан болох арга байхгүй маа. За бүхий сансар шүнснэр амтан бүгд бүхнээс үлгцэн тул анхлан магад гарахыг илэрхийлээ. Тийм болохоор одоо яг энэ маягаар тийм ээ. Нөгөө эхлээл амин чүзэл нөгөө эзэн бид барьсан бүзэл тийм ээ. Одоо туйлын үнэнд барьсан үзэл юмд хэд туйлширч юмыг одоо ингэж үнэнд бодоод байгаа тийм үү. Амин чүзэл эднэрээ бас болж одоо ингэж зовлон гарч ирж байгаа. Муу сэтгэл төрж байгаа. Тэрнээс муу үйл гарч байгаа. За энийг одоо өөр дээрээ бодоод маш гэмтэй энэ маань одоо энэс гэтлэх хэрэгтэй мэн гэдэг ойлгоод өөр дээрээ ойлгоод бусад амьтан бүгд. Одоо энэс яг ийм одоо орчилд ийм зовлонгийн одоо энэ орчилд иргэд байгаа юм байна гэдэг ойлгоод. Одоо амьтан бүгдийг энэс гэтлэхийн тухайд эхлээд өөрөө өөр дээрээ энийг ойлгох хэрэгтэй. Өөрөө одоо энэс гэтлэхтэй одоо хүсэл төрүүлэх хэрэгтэй. Тийм болохоор одоо хамгийн анхан одоо магад гарах буюу өөрөө тэр одоо орчлон одоо зовлонгийн тэр орчлоос гэтлэе гэсэн бодлыг төрүүлэх хэрэгтэй. За тэгээд далжирны дага цэл болоо. За чөлөө учрал олоход бэрх насанд зов чөлөөгөө чамдлан сэтгэлдээ давтуулсан энэ насны шунлыг буцаагч үүлийн үр хоормог орчлонгийн зовлон гэдэг дахин санаад хойдын шунал буцнаа. За чөлөө учралыг олоход бол бэрхээ гэж юм тийм ээ. За энэ чөлөө учрал хүний төрөл гэдэг маань одоо энэ нүст юу гаргах гэж байна вэ гэхээр одоо магад гарах үе сэтгэлийг төрүүлэхийн өмнө ямар сэтгэлийг төрүүлэх ёстой юм бэ гэхээр за эхлээд энэ насны одоо энэ насны одоо бид нэр 5 өдрийн амар амгалан гэдэг. Энд шунах тэр шунлаа багасгах хэрэгтэй. Энэ багасгаж буцаах хэрэгтэй.
За тэрийг одоо эхний хоёр шатаар үзүүлж, эхний хоёр мөрөөр чөлөө учрал олоход гэсэн зав чөлөө чамдан сэтгэлдээ додорсон энэ насны чөлөө буцаа. За тэгэхээр чөлөө учрал хүний бүрэл хүний төрөл гэдэг маань маш олоход бэрхээ. Чөлөө учрал гэдэг нь одоо 18 чөлөө 10 учрал гэж байгаа. Чөлөө учрал хүний төрөл. За 8 чөлөө гэдэг нь одоо бурхны одоо номон дотор айлтснаар одоо тамд төрөөгүй. За бэрдэд төрөөгүй. Адуусанд төрөөгүй. Эрхтэн дотоод төрөөгүй. Эрхтэн буруу. За тэгээд зөв үзэлтэй байх тийм ээ. Зөв үзэлтэй байх. За тэгээд одоо хязгаар орон төрөг тийм ээ. Хязгаар орон төрөг. За тэгээд бурхан одоо залраагүй тийм. Одоо юунд төрөг тийм ээ. Цаг үед төрөг. Бурхан ном байхгүй тийм цаг үед төрөг. За тэгэхэд урт настай тэнгэр очсон. За энэ бол одоо номыг анхлан одоо номонд суралцж байгаа хүмүүст бол за энэ 8 зүйлээс хаагдчих чадах юм бол ном их чөлөөтэй гэж. Чөлөөтэй гэж хэлж байгаа тийм ээ чөлөөтэй. За эргэтэн бүрэн гэдэг нь одоо ухаан санаа, эрүүл сарвал хамгийн чухалтай хэлж байгаа. Ухаан санаа, эрүүл сарвал байх хэрэгтэй. За ингэж чадах юм бол одоо энэ 8 зүйл бүрдэх юм бол ном их чөлөө байх нь. Энэ 8 зүйлээс нэг нь бүрдэхгүй болохоор жоохон ном их чөлөө мань хомогдох юм шүү дээ тийм ээ. Бүр байхгүй болчихгүй. За энэ 8-аас ингээд хамгийн аюултай нь бол одоо 300 төгрөг тийм ээ. Там дээр адуус болоод төрчих. Энэ бүгд бол одоо адуусанд бол одоо тэр номыг адуус амтан бол одоо сэтгэлийн тэр амар амгалан яаж бий болох вэ? Тэрийг одоо бий болгох тэр гүн одоо ямиг одоо гүн дүүн шинжилгээр шинжилэн судалж сэтгэлийн одоо тэр сэтгэлийн мөн чанарыг таних, ойлгож ухаарч тийм ээ. Ингэж явах ухаан бол байхгүй шүү дээ адуусанд. Адуусанд бол нөгөө 5 өдрийн амар амгалангаар одоо чухалчилдаг. Тийм болохоор одоо тийм мунхаг, оюун мунхаг учраас номыг ямар ч болцоо там дээр тэтгэж одоо асар их зовлонтой байдаг гэж номон дээр гардаг тийм ээ. Тийм болохоор хит их зовлон шаналлтан гэдэг одоо номыг их чөлөө олдохгүй байна. За тэгээ буруу үзэлтэй бол одоо номыг чөлөө олдохгүй байна тийм ээ. Буруу үзэл гэдэг чинь одоо аюултай тийм ээ. Буруу үзэл гэдэг маань одоо зөвийг хийвэл зөв яваад ч адилхан буруу яваад ч адилхан гэж одоо боддог тийм хүмүүс байна шүү дээ. Тэр бол одоо маш аюултай одоо хүний одоо үзэл санаа байна шүү дээ тийм ээ. За тэгээд өөрөөс нь өөрт нь одоо ачтан барихгүй тийм ээ. Өөрт нь ачгүй хүмүүсийг ачтай гэж өөрөө хамгийн батлал гэж бодоод ингэж яваад байдаг ч юм. За яг бурхны номлогоо яг оруулаад ярих юм бол одоо үйл өөр гэж байхгүй тийм ээ. Сайн үйл өөр амгалан өмснө муу үйл зовлон өмснө гэж байхгүй. Бурхан ном гэж байхгүй. Өөртөө төрөл гэж байхгүй гэсэн. Энэ үзлүүдийг одоо буруу үзлээ одоо. Тэнгэр төрчгөр тэнгэр гэдэг нь маш их аз жаргалтай юм. За тэр дундаа хамгийн гол нь тэнгэр дундаа хамгийн одоо хэцүү тийм тэр ном хийх хамгийн боломжгүй тэнгэр нь бол одоо тийм ямар ч одоо төрхтөө би төрлөө гэж нэг бодол төрдөг. Өгөхдөө би нэг өглөө гэсэн бодол төрдөг. Өөр одоо төрх үеийн гол ямар ч тийм сэтгэл одоо ил гарч ирч боломжгүй. Тэг ингэж маш гүн тийм яаны одоо төлөвч сочдаг тийм тэнгэр байна. Тэр тэнгэр төрчгөл ном хийх юмч боломжгүй байна. Ер нь бол тэнгэр төрсөн бол одоо номонд анхлан суралцж байгаа. Номонд ерөөсө суралцаж үзээгүй да. Тийм хүн бол тэнгэр төрөх юм бол хит их аз жаргалтай байдаг учраас бид одоо хит их аз жаргалтай донд бол ном хийх бодол төрөхгүй шүү дээ тийм ээ. Ямар ч одоо тийм бодол төрөхгүй байна. Тийм болохоор хит их аз жаргалтай хүн байхаар одоо тэнгэрт тэр хит их аз жаргалтай оюун төрөхгүй маа гэж. Тийм болохоор ном их чөлөө олдохгүй. За хязгаар орон бурхан байхгүй, бурхан ном байхгүй газар төрчих юм бол тэр чинь бас ном хийхэд бас сааттай чөлөө олдохгүй байна тийм ээ. Учрал гэдэг нь 10 учрал байна гэж байгаа. За ном хийх 10 учрал. Ном хийх буюу ер нь бол одоо өөрийн сэтгэлд байх тэр үнэт чанарыг хэлээд байгаа шүү дээ ном гэдэг юм тийм ээ. Инрэл нэг үсэн. За тэгээд бусдад хорлолгүй амьдрах. Суртахуунтай байх тийм ээ. За тэгээд ер нь бол одоо тийм одоо атач тийм ээ. Омог дээр юм. Бусдад хорлох сэтгэлтэй. Ямар надад ханаж чадах байхгүй шуналтай.
маш их тийм түргэн уур уцаартай. Энэ мэт нь бол одоо үнэхээр одоо бид нар энэ бүгдийг одоо төвчих хэрэгтэй. Эднээсийг төвчж чадах юм бол хүн сэтгэлдээ тийм эрхэм чанар өмнөд сэтгэлийн тэр амар амгалан бүтээх одоо шалтгаанаа бүтээж чадж байна л гэсэн үг шүү дээ. За энийг бүтээхэд одоо чөлөөтэй энийг бүтээх чөлөө байх хэрэгтэй. Учрал гэдэг нь одоо нөхцөл төгтөм шалтгаан байх хэрэгтэй гэж. За тэрэн дотор одоо 10 зүйл байдаг. Тэр нь болохоор нэгт хүн болж төрсөн байх хэрэгтэй. Хүн болж төрсөн. Ном анхлан гэж байгаа. Хүн болж төрсөн. За тэгээд төв орон гэхээр одоо бурхан номд илэрсэн газар төрсөн байх. Албан бүрэн байх. Эрхтэн бүрэн гэж тийм ээ. За тэгээд үүлийн хязгаараас хагцсан. Үүлийн хязгаараас хагцсан бутсан гэдэг нь одоо үүлийн хязгаар гэдэг нь хамгийн хүнд нүгэл хэлэнцээ гэж байгаа тийм ээ. Одоо эцэгхээ хөнөөсөн. Одоо за тэгээд одоо бүр ингээд гэгэрлийн маш өндөр түвшинтэй өрцөн хүмүүсийг одоо хөнөөчих. За тэгээд өөр юм одоо өөр ингэж одоо ховрын аймагуудыг хооронд нь салгаж өмөлөх тийм ээ. За тэгээд бурхны одоо дагшингаас одоо муу сэтгэлээр цус гаргах ч юм. За иймэрхүү одоо муу үйл хийсэн хүмүүст бол одоо сэтгэл нь ном руу уурахад их маш хэцүү байдаг юм л дээ. Яг тэгэхээр тэр одоо өөрийн сэтгэл зүрх хамгийн эрхэмлдэг эцэг эхийн өнөө гэдэг нь өөрийн сэтгэл хамгийн эрхэм тийм зүйлүүдэд хөнөөчгөр тэр сэтгэл нь маш гүн хэмжээнд яг нь маш гүн хэмжээнд тэр сэтгэл нь муудсан, эргэсэн байгаа байхгүй буруу тал руу. Тийм болохоор тэр хүн бол одоо ном хийхэд маш хэцүү байх юм шүү дээ. Сэтгэлийн дотоод сэтгэлийн талаас тэр юунд бүрдэхгүй шүү дээ. Нөхцөл нь бүрдэж чадахгүй. Гомбо цан эрхтэн бүрэн баг. Латин мод буюу одоо үлийн хязгаараас хагцсан. За тэгээд нэлээд оронд сүжигтэй гэдэг нь одоо номонд сүжигтэй байх тийм. Номонд буюу одоо сэтгэлийн амар амгалан бүтээх тэр араа замыг заасан энэ ном сургаалт сүсэг бишрэлтэй байх. За энэ 5 нь одоо өөрөөс бүрдэх ёстой нөхцөл гэж хэлж байгаа. За бусдаас бүрдэх ёстой нөхцөл гэдэг нь одоо бурхан задарсан. За энэ бурхан бол одоо ингэ задарсан байх. Тэр оюун санааны одоо өндөр тэр одоо төвшөнд хөргөж өгөх тэр ном сургаалыг альтсан бурхан өөрөө задарсан байх. За тэр номоо өөрөө альтсан байх. Ном нь одоо оршиж байх. За тэр номонд нь одоо суралцааж явж байгаа одоо тийм дээдсүүд за ингээд самартан игэл хүмүүс байсан. Тийм хүмүүс байдаг. За тэгээд хамгийн сүүлд нь одоо өөрөө ингээд ном хийгээд явхад бусад хүмүүс ингээд өөрт нь ингээд дэм тусуулаад ингэж явах. За энэ 5 юм нь бол одоо ингээд бусдаас бүрдэх ёстой учрлаа гэж байна. За энэ одоо 18 янз чөлөө очрол бүрсэн хүний бие гэдэг бол олоход маш бэрх юм аа гэж. Олоход үнэхээр бэрх. За хүн дотроо одоо энэ 18 юм бүрдсэн хүн яг хэр ирэх байна тийм ээ. Ингээд бодоход. Тэгээд дээрэс нь урд хоо төрөл ингээд байгаа үйл үүртэй холбоод бодох юм бол одоо бид нар одоо замбуу твд байгаа одоо адгуу самтны тоолох юм бол одоо замбуу твд байгаа хүнийг бол одоо хэдэн 100 сая тэрбум нугалахаар олон тоотой шүү дээ. Тийм болохоор зөвхөн замбуу твд байгаа юм ингээс тоолоход хүний хажууд хүн бол замбуу твд дотор амьдарч байгаа тэр амьтдны хажууд бол баг дэлхийн нар дэлхийн хажууд нэг шорог удаа гэдэг шиг. Бараг л нэг өчөөхөн хомхон тоосны хэмжээний чиний нийл байгаа шүү. Тийм болохоор энэ асар олон хязгааргүй олон амтны дундаас ингээд хүний төрөл ингээд авна гэдэг нь маш их бэрх юм олоход хэрэгтэй. За энэ шалтгааны энэ тооны үднэсгээр одоо хүний төрлийг авна гэдэг нь бид нар одоо ингээд сайн төрөл авсан байна гэдэг нь урд төрөлд одоо сайн одоо үйл хураасны хүчмаа. Ялангуяа одоо хүний төрөл авна гэдэг нь 10-20 нүглийг одоо төвчиж одоо сагсан юм хүн бол одоо 18 чөлөө очрол хүний төрлийг одоо авч чаддаг гэж аман дотор альцсан. За энэ бол одоо ингээд зөвхөн одоо төрлийн төр ухаантай ингээд ижисүүлээд бодох юм бол үйлүүртэй ижисүүлээд бодох юм бол үнэхээр л одоо тийм гэдэг нь одоо хүн бол сэтгэлдээ ойлгож мэдэхэр зүйл. За тийм болохоор одоо энэ үднэс одоо шалтгааны үднэс болоход хэрэгтэй маа гэж. За ингэж хэлж байгаа. За
За тэгээд насанд зов чөлөөгөө гэж. За насанд зов чөлөөгөө гэдэг нь одоо чөлөө учрал хүний төрлийг олсон үед одоо насанд зов чөлөөгүй гэдэг нь одоо за зов чөлөө байхгүй гэдэг нь таны басанда нэг талаас бол бид нар ингээд чөлөө учрал хүний төрлийг олцохоор хүн болоод төрчихвөр тийм ээ. Бид нар сэтгэлийн тэр амар амгалан руу ингэж өндөх нь маш бага байна тийм ээ. Маш бага. Ялангуяа одоо бид нар ингээд Монголын нийгэм ч юм уу ерөнхийдөө ингээд харахад бол тийм биш тийм ээ. Одоо зөв би хэл сэтгэлээ одоо зөв тэр суртахуунлаг зөв байдал руу одоо чиглүүлэх тэр тал руу орно гэдэг нь маш хэцүү. Тэгэл яг нөгөө нэг л гадны нөгөө сайхан одоо хэлбэр дүрс тийм ээ. Гадны тэр өнгө төрхөнд ингээд илүү их одоо шунаад заннэр алдар тийм ээ. Ол цомдлол. За тэгээ магтаал цаашаал нөгөө нэг 5 минут ирэх амар энэ шунаад ерөөс ном их зов чөлөөгүй ингээд явчихдаг гэж тийм ээ. Тийм болохоор ямар одоо ийм их одоо гайхалтай чөлөө учрал бүрдсэн энэ их олоход бэрх хүний төрлийг олчоод энэ дээр одоо ямар ч тийм одоо хэрэг нь маш өчүүхэн ийм зүйлүүдийн төлөө энэ зүйлүүд энэ хүний насыг ингээд бүрэн бүтэн ингээд зориулаад ингээд барьцахаар ямар харамсалтай байл гэж цаагаар ойлгож шүү дээ тийм ээ. За тэгээд дээрэс нь энэ өстөр одоо юу бодож болно тийм ээ. Хөл мөнгөсөө бодож болно. За энэ хүний бие гэдэг нь одоо ийм одоо ховор нандин болгоод хэрэгтэй зүйл байна. Тийм учраас одоо хүний бие гэдэг нь өөрөө маш одоо эвдэрхт хэлбэр гэж байна хүний бие. За одоо цэл болоомор байхаар хөл мөнгөсийг энэ дээр одоо бодож байна. За хөл мөнгөсөө бодоход одоо хүний бие нь олоход хэрэгтэй. За тэгээд дэрэс нь хамгийн их хэрэг ихтэй явах юм. Хэрэг ихтэй гэдэг нь одоо тэр сэтгэлд бүр төгсдөө хамгийн тийм сайхан сэтгэлийн ариун мөн чанар бүгдийг нь одоо өөртөө зохицлох одоо боломж болох хүний төрөлд одоо хамгийн бүрдсэн байдаг гэж тийм ээ. Тийм болохоор энэ одоо маш хүний төрөлд маш одоо хэргийг бүтээж чадах юм аа. За хэргийг бүтээж чадах учраас хэргийг бүтээгээд одоо за өнөөдөр за байж байгаа юм маргааш амьдэрчлээ. Тийм болохоор маргааш ичиж ингэж хойшлуулах нь одоо зохисгүй маа. Яагаад гэвэл өхөл ирэх юм аа. Өхөл одоо заавалчгүй юм. Өхөл заавалчгүй ирэх энэ төр өхөл бүр хизээч ирэх нь батгүй маа. Тийм ямар ч тийм таашгүй. За тийм болохоор одоо намайг бол одоо хойшлуулж болохгүй. Одооноос эхэлж хийх хэрэгтэй. За тэгээд одоо тийм учраас одоо энд өхөл мөнгөсийг бас үзүүлж байна гэж ойлгож байна гэж. За тэгээд эдлэгэн бицэнд наншууд. За энийг ингээд чөлөө учрал хүний төрөл нь олоход хэрэгтэй, хэрэг ихтэй. За тийм учраас энэ чөлөө учрал хүний бие гэдэг нь эвдэрхт хэлбэр. За өхлийг энэ дээр ингээд бодоод өхөл хизээч ирж магадгүй. Яагаад өхөл хизээч ирж магадгүй юм бэ гэхээр одоо замбуулангийн хүний төрлийн нас гэдэг бол одоо маш одоо юу шүү дээ батгүй. Тэд насны гэсэн тэр насны яг тэр тогтсон хэмжээ байхгүй тийм ээ. Хизээч одоо ямар нэгэн цаг бус байдлаар нас алдаж магадгүй. Тийм нөхцөл болж байна. За тэгээд тэрний дээрээс одоо биднээсээ амьдралд одоо биднээсийг амьдрал биднээс нь бие тэжээж биднээс нэг амьдралыг тэтгэж байгаа олон зүйлүүд маань эргээд биднээсийг одоо хөх бас шалтгаан болж байна. Тийм болохоор бидний амьдралд бол одоо ингээд тийм хөх шалтгаан яг 100% одоо амьдралыг тэтгэх зүйлүүдээс бараг хөх шалтгаан болдог зүйлүүд нь олон байна гэж байна тийм ээ. Олон байна гэдэг. Тийм болохоор одоо за тэгээд энэ маш их учир шалтгаануудаас ингээд болоод хизээч хөвлөл хизээч ирж магадгүй маа гэж ингэж байлтаад байгаа тийм болохоор
За энийг ингээд чандан сэтгэлдээ дадуулсан. Энэ хоёр бодлыг ингээд сэтгэлдээ үнэхээр учрлан тунгааж бодож чадвал тэр шунлыг одоо энэ насанд ингээд шунаад байгаа шунлыг буцааж чадна. Энэ насны шунал гэдэг нь одоо нэг өсөндөө энэ насанд байгаа бүх эд баялгаа хаяад ядуу ойлгоч бол гэсэн үг утгатай биш л дээ. За энэ бол одоо юу гэдэг ямар утгыг хэлээд байна гэхээр ерөөсөө бид нар энэ насанд юунд шунаад ахаар зовлон гараад байна. Бид нар ерөөсөө олж хүсэл нэр алдар хүсэл сайхан бие амгалан тийм ээ 5 минут ирхэн амар амгалан аз жаргал таашаал хүсэл. Энэс нисэх тал юм гарангуут дургуутсуулуур байна. Зөвхөн энийг ингээд бодоод энд ингээд зөвхөн энэ эерэг зүйлүүдийн бүтээхэд эсрэг зүйлүүдийн адилхан. Зөвхөн энэний төлөө ингээд явах юм бол одоо энэ маань одоо маш их зовлон дагуулдаг байна тийм ээ. За тийм болохоор зөвхөн энэний төлөө биш. Энийг одоо болъё тийм ээ. Нэр алдар хүсээд яг ингээд одоо асар их нэр хүндтэй, эрх мэдэлтэй, эрдэм мэдлэг боловсралтай ийм босон төдийгөр хүн аз жаргалтай амьдарч байна уу гэхээр маш хэцүү шүү дээ тийм ээ. Энэ чинь одоо яг аз жаргалын одоо шалтгаан уу гэхээр бас яг өрөөсгөл болчиход байгаа тийм ээ. Тийм болохоор яг аз жаргалын шалтгаан гэдэг маань өөрөө яг хаана байна вэ? Сэтгэл дээр байна. Тийм болохоор одоо энэ насанд шунлаа багсах гэдэг нь өсөндөө бид нар одоо тийм гадны эд материал болоод эд материалаас хамааралтай тэр амар амгалан таашаал. За дээрэс нь одоо нэр алдар тийм ээ. Одоо хоол хувцс ч юм уу. Тийм зүйлүүдэд хит их одоо ханад цадшгүй тийм шуналтай. Тийм байж болохгүй маа. За тэгээд дээр энэ чөлөө учрал хүний төлөв үн цэнийг одоо гаргаж ирсэн шүү дээ. Маш их хэрэгэг бүтээж чадна. Олоход бэрхтэй. Дээрээс нь одоо маш хэврэг хөл мөнгөсөн юм нартай. За ингээд ойлгоод ирэхэд бид нар одоо энэ насанд шунал багсж ирдэг гэж. За тэгээд үеийн үр хоормог орчлонгийн зовлонгуудыг ахин санаас хойдын шүнэл болсон. За энэ одоо чөлөө учрал авах насанд зам чөлөөг чамдан сэтгэлдээ дадуулсан энэ насны шунлыг буцаана гэдэг нь одоо энэ одоо баг төрлөختний хэлээд байгаа тийм ээ. Баг төрлөختний хэлээд байгаа. За одоо ингээд дунд төрлөختнөр орчин. За дунд төрлөختөн гэхээр үеийн үр хоормог орчлонгийн зовлонгуудыг ахин санаас хойдын шүнэл буцна. За тэгээд энэний дээр одоо үеийн үр гэдэг нэг юм байна. Орчлонгийн зовлон гэж нэг юм байна. За энэ бүгдийг одоо маш сайн тунгаах хэрэгтэй юм аа. За үеийн үр гэдэг нь одоо юу вэ гэхээр за сайн үйл хийвэл тэрний үр дүнд тэр амгалан өмсөн, муу үйл хийвэл тэрний үр дүнд зовлон өмсөн гэдэг нь бид нар амьдрал дээр ингээ харахад бол ойлгомжтой харагдаад байгаа шүү дээ. Тийм ээ. Бид нар одоо Монголынхон амьдрал дээр зүгээр ингээл харахад бол ойлгомжтой шүү дээ. Тийм ээ. Бид бүгд одоо ууг нь бол одоо бүгдээрээ л аз жаргалтай байх гал хүсвэл яваад байдаг. Гэвчиг бид нар яг яавал аз жаргалтай байх юм гэдэг нөгөө аз жаргалыг бүтээх бодол санаа үйлдэл энэ чинь бүгдээрээ шатараалтай шүү дээ. Энэ бүгдээ бид нар нэг шатараалын дор хийж чадахгүй. Зөв үйлийг хийж чадахгүй. Энэс болоод бид нар тэр шатараал дотор ямар нэгэн алдаа амьдгалах юм шиг шатараалыг бүр эсвэл яг нэг орхиод хайчихаар чинь ингээд хувь хүн дээр л яг тухайн нэг скан төр хувийн дээр л тийм хэцүү байдал үүснэ. Нийгэмд болохоор бүр ингээд нийт даяараа ингээд маш хэцүү байдалд орчод байна. Тэгэхээр одоо үйл үүр гэдэг хормог юм аа. Зөв үйлдэл хийж ивэл аяндаа тэр чинь амар амгалан амснаа гэж. Буруу үйл хийгээд бол аяндаа тэгэл олон зовлон дөрөв ороод. Энэ бол одоо ямар ч хуурмаггүй зүйл юм аа үйл үүр гэдэг тийм ээ. За энийг одоо урд тоо төрөл дээр ингээд бас холбож бодох хэрэгтэй. Хамгийн гол нь. За тэгэхээр одоо урд тоо төрлийг энэ дээр бас ярих хэрэгтэй болчихж байгаа. Тэгээд одоо ер нь одоо энэ хэсгээ дуусгаад бараг өнөөдрийн лайвыг дуусгасан дээр шиг байна. За тэгээд үйл үүр хормоггүй гэдэг нь урд тоо төрөл дээр ингээд бодох юм бол за бид нар одоо энэ төрөлдөө амар амгалантай амьдарч байна гэдэг маань
Одоо юуны хүч юм бэ гэхээр урд төрлийн одоо бодгалын хийсэн буйны хүч юм аа. За тэгэхээр энэ насанд бид нар ингээд амар амгалан аз жаргал гэдэг нь одоо сэтгэлд байдаг тийм зүйл явах нь шүү дээ. Гадна тал дээрээс байхгүй байх нь тий. Тэгээ гаднаас одоо амар амгалан аз жаргалыг хаваад олохгүй байх нь шүү. Гадна тал дээрээс байхгүй. Тэгээ сэтгэл төрдөг. Тэгээ сэтгэл төр төрж байгаа амар амгалан төрүүлээд байгаа сэтгэлийн тэр нэг хүч биш үү? Сэтгэл төр нэг амар тэр нэг аз жаргалыг төрүүлж яхад гадны нэг шалтгаан байна тийм ээ. Гаднаас нөлөөлж байгаа шалтгаан байна. Дотроос сэтгэлээс өөрөөс нөлөөлж байгаа бас шалтгаан байна. Сэтгэлээс өөрөөс нөлөөлж байгаа шалтгаан юм гэхээр тэр амар амгалан мэдрэмжийг төрүүлэх тэр нэг хүч ба шүү дээ. Хүч. Тэр хүч бол урд насны ч юм уу эсвэл энэ наснд ч юм уу ямар нэгэн урд нэгэн цагт хийсэн тэр зөв үеийн хүч суусан. Тэр зөв үеийн хүчээр хүч нь одоо сэтгэл дагуулгадаг. Гадны одоо яг тэр зөв үеийг одоо хүчин сэргээх тэр гадны нэг ямар нэгэн нөхцөлтэй уулзрахад бидний сэтгэл тэр амар амгалан төрж байдаг. Тийм болохоор тэр сэтгэл төрөх тэр амар амгалан хамгийн гол шалтгаан бол биднээс нь тэр урд ямар нэгэн цагт хийсэн тэр зөв үйл. Зовлон төрж байгаа хүмүүс урд ямар нэгэн цагт хийсэн буруу үеийн үр дүн байна. За энэ бол одоо үеийн хуурамгүй шүү гэдэг энэ дээр. За орчлонгийн зовлонгуудыг ахин санаас хойдон шинж болсон. За тэгээд үеийн хуурамгүй учраас тийм болохоор одоо буруу зүйл хийгээд байвал за бид нар одоо хаашаа төрөх вэ? Зөв үйл хийснээр одоо хүний энэ аз жаргалтай, энэ амар амгалантай амьдралыг олж юм тийм ээ. Маш их оюун санаа маш хүчтэй. Энэ гайхамшигтай төрлийг олж байна. За буруу үйлээ хийгээд ах юм бол нөгөө буруу үйл чинь хаашаа авч чадах вэ гэхээр нөгөө там бэрд дуус руу авч явна гэсэн. Тийм ойлголтыг бол эндээс одоо ойлгох хэрэгтэй юм л да. Тэр бол нэг там бэрд туусан төрчих шүү гэдэг. Тэр бол юу ба шүү гэдэг айлгаад байгаа юм шүү дээ. Айлгаад. Тэр одоо ингээд нэг учир шалтгаанаар ингээ хөөгд бодохоор тийм урд тод төрөл байгаа. Урд тод төрөл яагаад байгаад байгаа юм гэхээр энэ одоо урд төрлийг одоо энэ дээр нэг цус дурдчихад одоо юу юм гэхээр одоо жишээ нь урд тод төрөл байхгүй гэхээр хүмүүс ганцхан шалтгаанд очдог шүү дээ. Урд тод төрөл байхгүй яагаад гэхээр байг нь мэдрэхдэггүй шүү дээ. Ерөнхийдөө нэг гол шалтгаан юм. Гэвч урд тод төрөл байгаа шалтгаан гэдэг бол асар их шүү дээ тийм ээ. Яагаад тэгэхээр урд тод төрлийг санаж байгаа хүн гэж маш их байна. Асар их байна. Одоо жишээ нь манай энэ хэд одоо багшилдаг одоо тийм эрдэмтдийн нэг багт орсон тийм багш үү. Тэр багш маань одоо өвлөрөл болгон тэр эрдэмтэд одоо судалгаагаа бас явуулж одоо ярилцдаг. Тэгээд тэр нэг урд тод төрлийг одоо судалдаг хүний дээр ухамсарын одоо тэр дүрдэл юу санаж юу одоо ингэж сэрж байна тийм ээ. Хүний тэр дүрдэл мэдэмсрийг одоо бас судалдаг нэгээс эрдэмтэд тэр урд тод төрлөө санаад байдаг тэр дүрдэл байдаг. Яг хаанаас юунаас ирээд идэв гэдгийг судалсан байна. Тэгээ ерөнхийдөө бол тэр судалсан хүмүүс дотор одоо урд төрлөө сандаг хүмүүс маш их байна. Зэрэг байна. Тэр хүмүүс одоо тэгээ судалсан дагуу ингээд бас ингээд хайгаад үтсэн ер нь бол одоо зарим нь бол одоо бүдэг болдог сандаг, зарим нь одоо яг л одоо ямар ч юуг сандаг тийм ээ. Одоо нягт нэрийн бүр нэр устай. Бүр өөрийнх нь гэрийн хаяг нэр тул санаад байна гэж. Тэр эрдэнэд хэлжсэн. Тэр одоо энэ урд тод төрөл байгаа бас нэг том илэрэл. Яг тэгэхээр тэр хүн урд нь тийм төрөл төрсөн байж ч одоо энэ төрөлд тэрийг санаж байгаа бас нэг илэрэл авах юм тийм. Тэгээд бас нэг юу нь болохоор одоо бясалгаач дээр бас авч үздэг тийм ээ. Одоо урд тод төрөл байгаа. Одоо бид нар ингээд өвхөн үед ингээд бясалгал суудаг. Бясалгал суугаад бол одоо физик биеийн шалтгаанаас ингээд харах юм бол тэргэн бол одоо ингээд тархин хүчтсэн, зөвхөн зогссон, цусны эргэлт байхгүй.
амьсгал байхгүй тийм үү. Ер нь бол одоо зүгээр шинжлэх ухаанаар гарах юм бол тэр чинь өгсөн шүү дээ тийм ээ. Гэвчиг тэр хүмүүс маань одоо ингээд асар олон хугацаагаар бяцлал хийгээс учиж бүр ингээд 7 хоног, зарим нь бүр бүтэн 20 хоног, 25 хоног тийм ээ. Тэгсээр энэ бие нь ямар ч өөрчлөлт гарахгүй. Яг л нэг харахад амьд хүн шиг. Тэгээ яг ямар байдлаар суусан хэвцсэн мэн яг тэр чигээрээ. Маш хөдөлгөөнгүй ингээд дуусна. Тэгээд ингээд ном дотор юу гэж ялцсан хэрэг тэр хүн одоо сэтгэл нь яг ингээд биенээс нь гарааг байгаа. Сэтгэлийн төвшөнд очиж суудсан. Сэтгэл нь ингээд биенээсээ гарахаар ингээд хамрагнаас нь ч юм уу. Та ямар нэгэн шингэн гардаг тийм. Тэгэл тэр шингэн гараад нэг цаг хэртэй болохыг үйл гинт ингээд биений өмхөрөл чигтэйхэн модал ирдэг. Иймэрхүү зүйлүүд зөндөө шүү дээ. Энэ янз бүрийн зүйл. Тэгмүүд ингээд олон янзаар ингээд бодод. Хамгийн гол нь урд төрлийг одоо байна гэж бодлохын тухайд сэтгэлийг дүрсгүү гэж бодлох хэрэгтэй. Сэтгэлийг дүрсгүү гэж бодлох хэрэгтэй. Тэгээ сэтгэлийг дүрсгүү гэж нотлохтой маань одоо сэтгэл гэдэг одоо жирийн амьдрал дээр ч гэсэн хүмүүс одоо яриад байгаа шүү дээ. Би нэг яг өөртөө холжсэн. Үгүй яхад дарамтлаад дөржинд нэг юу яаж исэн. Номд суужсэн далаа гэж. Тэгэхэд Монголоос нэг ирсэн залуу байсан. Тэгээд тэр залуу болохоор нүгсэн бай гэхээр ер нь бол одоо бурхны шашин шидлэг байхгүй байсан. Тэгээ нөгөө доорсод 8 ирж авч байгаа турсын одоо дээрэмжтэй дээрэн өөрөө баг өгтлөлөө зодуусан. Тэгээд ингээд өөрт нь тийм мэдрэмж төрсөн юу төрсөн гэхээр ингээд гэнт ингээд байжсэн чи харанхуй тийм хонглоор яваадсан. Явсараа тэр хүн ингээд харанхуй хонглоос гарч ирээд ирсэн. Нэг гой гэрэлтэй гихтэй газар гараад ирсэн. Тэгээд ингээд нэг харсан чинь хүмүүс овоорцсон байна. Тэгээд баахан хүмүүс овоорцсон байхаар дундуур нь ингээд харсан чинь өөрийгөө харсан. Өөрөө ингээд нүүр нь бол танигдахын аргагүй болсон. Тэгээд ингээд хамаг ховцсон ингээд цусна гэж. Тэгээд тэр хүн тэгээд нэг одоо кадр тарсан гэдэг шиг ингээд байхгүй болцсон гэж. Тэгээд нэг сэрсэн чи эмлэгцэрсэн. Тэгээд тэр хүн бол одоо юу гэсэн гэхээр бирээс урд төдөрөл байдаг гэдгийг өөр дөрөө яг тэгж ойлгосон. Тэр хүн тэгж ярьж байсан л та. Тэгээд бирээсөө яг бурхны шидэнд орсон. Тэр хүн ярьжсэн үглүүр гэж байдаг юм. Урд төдөрөлч мөнхөр байдаг. Урд төдөрөл байгаа учраас үглүүр бол золтой ойлгомжтой байгаа. Тэгэхээр одоо бид нар сэтгэлээрээ ямар үйл хураана. За ямар сэтгэлийг дадуулж тэр сэтгэлийн хэрэг ямар үйл хураана. Яг л тэр үйлтэйгээ зогтсон үрийн амсна. Тэгэхээр бид нар одоо нэг шунал, уур, та, омог гэсэн энэ муу сэтгэл гэдэг нь ерөөдөө хүнд ч байдаг, дуусанд ч байдаг. Нийтлэг сэтгэлчтэй тийм ээ. Тэгэнгүүт энэ нийтлэг юм сэтгэл байна. Тэрнээс гарч байгаа нэг худлаа хэлэх, бусдын хуурч мэдлэх, хов зөөх тийм ээ. За тэгээд дээрээс нь таман олон нэм таслах, хулгай хийх юм. Ийм хүмүүс зүйлүүдэд бусдад хорлох сэтгэл, хомхоо сэтгэл ийм зүйлүүдэд амтан болоод бус хүн амтнд бүгдэнд нь байдаг шүү дээ тийм ээ. Тэгмүүд эн чинь одоо хүн бол яг ингээд энэ одоо муу сэтгэлээр өдөгдөд энэ нэг муу үлдэл хийгээд яваад байх юм бол өглөөл бол энэ муу сэтгэл хааш очих вэ? Дахиад энэ одоо ухаан ийм оюун ухааны ийм их чадамжтай энэ төрлийг авч чадах уу? Тэр муу сэтгэлийг хааш очих вэ гэдэг маш эргэлзээтэй шүү дээ. Тэр л одоо нэг тэр муу юмал хийдэг. Тэр сэтгэл чи одоо төрөх тусамдаа тэр муу сэтгэл төрөх тусамдаа муу л хийх тусамд олон хүчтэй даддаг. Олон хүчтэй дадаад. Тэгэнгүүт тэр чинь одоо муу заяар бол одоо явхандаа тэр чинь явсан та бууслаг чанар болчиход шүү дээ тийм ээ. Бууслаг. Дуустай ерөнхийдөө нийтлэг чанар болчиход шүү дээ. Тэгмээ тэр чинь хүний одоо мөн чанар гэдэг бол оюунлаг, хинрэнгүй тийм ээ. Тийм чанартай шүү дээ хүний оюун гэдэг. Хүний оюун санаа ухамсар гэдэг. Гэвч биднээс ухамсарт нэг тийм
дуулс болоод өөр тийм муу амт тийм чанартай, ижил төвшөнд тийм чанартай зүйл байгаад байна шүү. Тэрийг л бид нар дэврээгээл улам ингээл хөгжүүлээд байх юм бол тэр чинь яг тэгэл чанар руу гоё юм шүү дээ, тийм ээ. Тэр чанараа одоо улам цааш нь бүтээгээд явах нь. Тэгэхээр одоо нүгэл хэлнэсэн муу сэтгэлээр нүгэл хэлнэсэн гэдэг нь өөрөө муу зайн төрх юм бас нэг шалтгаан болох юм аа. Тэгэхээр муу зайн төрсөн ч төрөхөд бүр их зовлон амсах юм. За тэгээ сайн зайнд бид төрсөн ч гэсэн одоо хүний төрөл төрсөн ч гэсэн бид нөгөө нэг сэтгэлийн тэр амар амгалан сэтгэлийн одоо оюун санааны хөгжил төвчл гээрэл гэдэг зүйлийг л бид нар одоо эрхэмлэж үзэхгүй л бол за тэрийг ингээд үл тоогоол ингээд явах юм бол бид нар улам л хүний төрлийг авсан ч улам л ингээд зовлондоо улам л гүн төвчл улам л нэг учраа болохгүй ингээд зовоол ингээд явах юм байна. За ингээд тийм болохоор одоо энэ ертөнцид одоо хаанч төрсөн олонгийн мөч нарс гэдэлж чадахгүй. За тийм болохоор ахин санаалаа энэ байдлыг ингээд ахин санах юм бол хойдын шинэл буцна гэж тийм ээ. Хойдын шинэл гэдэг нь одоо хойд төрөлдөө одоо дахиад одоо тэнгэр хүний сайн төрлөг муу зайнаас ямар ч хэлсэн би энэ муу сэтгэлээ төвчж байгаа нь одоо муу төрөл төрөхгүй сайн төрлөг авъя гэж бодоод за ийм зорилгоор ингээд явах юм бол хойд төрөл дахиад тэнгэр хүний төрлийг авсан гэсэн тэр манай зовлонгийн мөч нартай байна. Тэнгэр төрсөн ч бүхэд яах нь тэр маань одоо тэнгэрт одоо үргэлж аз жаргалтай хэд их аз жаргалтай байсан учраас одоо сэтгэлийн эрхэм чанар үнэт зүйлийг одоо бүтээх давчл болтохгүй шүү дээ. Яг бүтээдэг тэнгэрүүд байгаа байх. Гэхдээ ер нь бол анхлан ном иж байгаа хүмүүс тийм зовч л ном анхлан суралцж байгаа юм хүмүүст бол тийм зовч л олдох боломж маш хүмүүстэй. Бид нэр одоо хүний төрөлд байхад л ингээд жоохон мөнгө болоод жоохон ингээд мөнгөтэй болоод жоохон ингээд эрх мэдэлтэй болоод ирэхээр яаж өөрчлөгдөж чинь тийм ээ хүн. Энэ болохоор тэрнээс илүү тийм аз жаргалтай асрах одоо сайхан газар төрчвөл бүр л бид тэр номыг одоо сэтгэлийн тэр амгалан одоо бүтээх тал дээр нэг анхаарахгүй шүү дээ. Яг тэгэхээр өөр аз жаргалтай байгаа юм чинь. Тэр аз жаргал юунаас гараад ирэх нь буйны хүчээр гараад байгаа шүү дээ. Тэр аз жаргал чинь ямар нэгэн хүчээр гараад байгаа. Ямар нэгэн тэр аз жаргалыг бүтээдэг сэтгэл тэр аз жаргалыг бүтээгээд байгаа нэгэн хүчин байна. Хүч. Маш том хүч байгаа. Тэр хүч нь хизээ нэгэн үед дуусна шүү дээ. Тэр хүч нь одоо хизээ нэгэн цагт одоо ингээд нөлөөлөл нь дуусаад ирэх цагт. Нөгөө тэнгэр маань одоо ахин одоо тэнгэр төрөх тэр хүч буйны тэр хүч байхгүй учраас түл нахад доошлох. Ингээд явах хэмжээний. За тэгээд хамгийн аюултай нь одоо ингээд бид нар чинээ тэнгэр хүн ингээд төрөөд яваад байсан ч гэсэн биднээс сэтгэл өөрөө тэг мунхаг сэтгэлийн эрхэнд орчод байна тийм ээ. Амин хуваачсан. Амиг одоо түүлэн үнэнд үтсэн. Тэгээд нөгөө нэг шунал уур мохоо хомхоо хорлох сэтгэл 10 хар нүгэл би хэлний тэр муу л суртахуунгүй тийм ээ бусдад хорлолтой. Тэр ингээд сэтгэл биднээс сэтгэл санаа болоороо тийм одоо нэг муу орчилт ингээд энэ тойрогт бүр ингээд орчоод шүү дээ тийм ээ. Энэ тойрогт ингээд орчоод өгнөөр хамгийн аюултай зовлон юм байна та. Энэ тойрог нь л өөрөө биднээс асар их зовлон гаднаас ирүүлж өгдөг. Энэ тойрог нь өөрөө биднээс сэтгэл санаанд асар их тэр одоо сэтгэлийн зовлон бүтээж өгч өгдөг. Тийм болохоор ингээд үүлүүр орчлонгийн зовлон гэдэг зүйлээ ингээд санаад ирэхэд бид тэр одоо энэ орчлоноос одоо юу хэмдэ одоо жишээ нь энэ орчинд шунаад ингээд байгаад тах тийм өсөл бодол төрөхгүй байна тийм. Энэ орчинд бид шунаад энэ орчинд одоо амьдрах энэ орчинд гаргаж байгаа одоо зан авир энэ бүгдийг бид ингээд
улам ингээд эрхэмлээл ингээд яваад байх юм бол одоо ямар ч тийм гарцгүй байх нь шүү дээ, тийм ээ. Хүсээд байгаа амар амгалан энэ төрт хүрч чадахгүй байх нь шүү дээ. За тэгээд ахин энийг санаад одоо хойдын шунал хойд төрөлд одоо ахин орчлонд төрөл авъя гэсэн. За энэ одоо бодол маань боцох нь тийм ээ. Буцаад ерөөсөө л энэ орчлонд орчуулаад ингээд тойролдуулаад эргэлдүүлээд байгаа юм нь дотоод сэтгэлийн тэр муу бодлоод дотоод сэтгэлийн тэр муу нөлөөлөд байна. Энэ энэс ерөөсөө л энийг байхгүй болгох гэсэн. Яг юм чив шугам руу орох юм байна. За тийм болохоор одоо магадгүй сэтгэлийн төрөлхийн тухайд энэ хоёр одоо баг төрөлхтний оюун, энэ дунд төрөлхтний оюун хоёрыг заавал одоо өмнө нь төрүүлэх хэрэгтэй тийм. За тийм энэ бол одоо хэтэрхий нэг өндөр түвшний яриад байгаа болохоор одоо энийг одоо юу гэж ойлгох вэ гэхээр ерөнхийдөө бид нар өөрийнхөө амьдрал дээр буулгаад зүгээр нэг амьдрал дээр ингээд ойлгож болно шүү дээ тийм ээ. Амьдрал дээрээ буулгаад хамгийн гол нь одоо ном гэдэг маань хамгийн чухал нь юу юм бэ гэхээр гадаад эд материал тэрнээс дулдууд иж төрж би одоо 5 мэдрэхүйн аз жаргал таашаал гэдэг бол энэ бол одоо үнэт зүйл биш шүү. Энэ бол одоо хүний ихрэмлэх, хүний амьдралд одоо чухал үзэх зүйл биш шүү л гэж ойлгох хэрэгтэй. Хамгийн чухал үзэх одоо ихрэмлэх зүйл хаана байна вэ гэхээр хүн өөртөө сэтгэлээс бүтээх хэрэгтэй гаднаас сайх хэрэггүй. Сэтгэлдээ бүтээх хэрэгтэй. Сэтгэлдээ бүтээж чадвал тэр маань өөртөө тэрийг ингээл тэр сайн чанарыг ингээл өөрт дадуулаад ихснээс ахуулаад тэрнээс ахуулаад ингээл амар амгалан аз жаргалтай байх эхлэнэ. Тэрнээс эхлээд одоо бусдад хорлохгүй байх. Тийм эхлэн бусдад ингээд бид нэр хор хөрөхгүй. Ядаж бусдад хорхохгүй ингээд амьдраад өөрөө ингээд зөв амьдраад ёс утгунтай ингээд амьдраад ирэхээр айжандаа ингээд бүх юм гэдэг нэг тийм хэвэндээ орж ирэх юм шүү дээ тийм ээ. Яг ингээд сайхан нэг тэр аз жаргалын тойрог гэсэн зовлонгийн тойрог гэж ярьсан бол аз жаргалын тойрог гэдэг шиг тэр тойрогт орж ирэх юм шүү дээ. Орж ирэх юм л дээ. Тийм болохоор ерөнхийдөө бол ерөнхий бүдүүч ойлголт бол яг ингэж болох юм байна гэдгийг тэр миний ярьсан зүйлээс жоохон ойлгосон болов уу гэж бодож байна. Тэгээд өнөөдөр хатаа энэ лайв гэдэг энэ төрөйд ингээд дуусгая да. Тэгээд дараачийн лайв уулзлаа баяртай.